За баасан гарагийн минь үзэгчтэй тэгээд SV подкасттай хамт байдагт баярлалаа. Аль хэдийнэ бид нар бас SV подкастын 30 дахь дугаарын болсон дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгээд энэ удаагийн дугаарт аялагч, бясалгагч, за мижиг самдан ах оролцож байна. За ирсэнд баярлалаа. За ажлын тавлаг сайхан. Тавлаг сайхан. За ямар ч ирсэнд бол маш их баярлж байгаа шүү. Би тэгээд тантаас гоё ярилцахыг маш их хүсэж байлаа. Тэгээд хоёлаа бас яриа сонирхолтой байх гэж бодож байна. Үзэгчд маань нөгөө нэг манайхс туу стол янз бүрийн цочин төрөл бүрийн одоо салбарт ажиллаж байгаа, амьдарч байгаа хүмүүс ирдэг болохоор та бас танихгүй хүмүүс зөндөө байгаа бох. Тэгээд өөрийгөө эхлээд точин хэлцүүлчихгүй. За намайг Мижид Самдан гэдэг. Тэгээд аялал болон бяцлаглалын багшаар ажилладаг. Тэгээд миний хувьд бяцлаглалтай холбоот амьдралаа холбоод нэг 22 дахь жилдээ болж байна. Тэгээд энэ хугацаанд өөрийнхөө үзэж туулсан тэр амьдралын туршлагаараа олон шанартай болоод ингээд бяцлаглалыг өөрийнхөө тэр харах өнцгөрөө тэр хорвоо ертөнцийг бас энэ харж байгаа өнцгөө бусдад харуулах юмсан гэж боддог. Тийм төрлийн юм байна. За хоёлаа үсээ яриагаа ингээд эхэлчихье гэж бодож байна. За шууд ярианд орё гэж. За тийм. За бясалгал аялагч гэж яриад байгаа. За энэ хоёр нь хоорондоо огтлцдаг зүйлүүд үү? Эсвэл энийг огтлолцуулсан уу? Огтлолцуулсан уу те? Яагаад заавал өөрийгөө аялагч, бясалгагч гэж нэрлэх болсон юм бэ? Энэс яриаг хэлж. За тэгэхээр энэ бясалгал бол хувь хүний өөрийнх нь хорвоо ертөнцийг танин мэдэх үйл явц байдаг. Гэтэ эндээс хүн ханаас эхэлдэг гэхээр эхлээд өөрийнхөө дотроос эхэлдэг. Дотроос эхлэхдээ өөрийгөө таньж мэдсэн хүн дараа нь гадагшилдаг. Гадагшаа хорвоо ертөнцийг таньж мэдэхээр гардаг. Тэгээд энэ чинь хувь хүн өөрийгөө хорвоо ертөнцтэй холбох нэг юм гүүр болчихж байгаа. Тэгэхээр бясалгал бол өөрөө яг ямар утгатай вэ гэхээр уусаж нэгдэх гэсэн утгатай. Тэгэхээр бид өөрсдийнхөө дотоод ертөнцийг гадаад ертөнцтэй холбож уусаж нэгддэг ийм процесс. Тэгэхээр энэ дээр эхлээд хүн аяллыг хүн өөрийнхөө дотор хийдэг бол явандаа хүн гадагшаага хорвоо ертөнц, дэлхийн ертөнцөөр аялж танин мэдэх үү, улам цаашлуулж өөрийгөө хөгжүүлдэг ийм нэг процесс яваад байна. Хоёулын түрүүний нэвтрүүлэг эхлэхээс өмнө ярилцсан шүү дээ. 6 жил Европт байсан л үү та? Тийм. За хаагур байв. Ер нь бол Европоор ингээд Чех, Германд голчиж амьдарч байсан. Гэхдээ Европын олон ер нь шингэний орнууд. Тийм ер нь шингэний орнууд. Герман, Франц, Испани, Итали, Австри, сүүлд бас нэг яг нааш ирэхээс өмнө Украинаар ороод гарсан. Тэгээд яг тухай дайнтай байсан болохоор нэг 3 хоног бас тэнд улаан заалмаанд ирнэлэгт бас ажиллаад бас нэлээд туршлага хөндлөлөөд бас хувь хүний тэр өөрийнхөө хорвоо ертөнцийн олон тэр танин мэдэх үү олон хүмүүстэй уулзаж бас нэг юм амьдралын өөр хэлбэрүүд байна. Ясмаг жишээ нь энэ үед яг Польшоос Украин руу орсон. Тэгээд Польшод болохоор ингээд амьдралын тэр нөхцөл уур амьсгал бүр ингээд айгүй гоё тайван байна. Гэтэл яг Польшоос ингээд Украин руу ороход хилд авахд тис тийм өөр ертөнцид ирсэн байсан. Тэгээд бидээс дайн нөлөөлсөн баг та. Тийм дайн нөлөөс яг тэр дайны үе эхлээд нэг 52 дахь хоног дээр явжсан. Бүр ид үе юм биш үү? Тэгээд яг эхэлжсэн. Тэгээд тэр үед бас энэ чинь миний хувийн амьдралын яринс үйлчлэлч. Зя. Тэгэхээр тэр үед бол яг одоо ингээд дайн эхлээд 52 хонжсэн болохоор тухайн үед яг тийм нөхцөл эрс тис юм өөр нөхцөлийг дөнгөж нэг хилийн хоёр талаас л үзэж харж байсан. Энэ хүүхний тэр хорвоо ертөнцийг харах өнцөг тэр давхар бяцлагч хүн яад гэхээр инрэл нэг үүсэл тэр дотоод тэр сэтгэлийг хөгжүүлж идэг учраас бодит айцтайгаа бас нүр тулах хэрэгтэй байдаг. Тэгэхээр надад тэр тухайн тэр орчин нөхцөлийг таньж мэдэх тийм хүсэл байсан. Тэгээд очиж яг ганцаар очсон. Туршлагатай амьдралын тэр хорвоо ертөнцийн хүний өөр тийм амьдралууд нэг газар яваад байгаа байхгүй. Тэрийг таньж мэдэх үнэхээр тийм сонирхолтой байсан. Гэтэ Европт амьдарч байгаа хугацаанд яг энэ бяцлаглалын чиглэлээр бас байсан уу? Тэг ер нь амьдрал бол яг ингээд тэр чигтээ бяцлаглалтай холбоотой. Яг тэгэхээр бяцлал гэдэг нь тухайн хүний өдөрт нэг юм цаг 2 цаг хийгээд болчдөг. Бусад үед өөр зүйл дээр анхаарлаа төвлөрүүлээд байгаа юм шиг харагддаг боловч хорон тутамдаа алхам тутамдаа юм бяцлал нь явагдаад байгаа. Тэгээ хэлбэрийн л өөр болохоос бяцлал нь явж учраас өнгөрсөн 22 жилийн хугацаанд хэлбэрээ өөрчилсөн бяцлаглууд их хийж явжсан. Тэгэхээр ер нь бол огтхонч зогсохгүй ингээл яваад байгаа. Тэгэхээр өнөөдөр жишээ нь ингээд хоёулангийн ярьж байгаа хоёулангийн яриа хүртэл бас нэг төрлийн бяцлал явагдаад байж болно.
за яг зөвхөн би гэлэнтгүү те үзэгчд бас над шиг бодолтой байгаа хүмүүс зөндөө авах гэж би бодож байна. Яагаад вэ гэхээр бясалгал хийлрээл нэг ууланд очоод агууд очоод гэртээ өрөөндөө ганцаараа жимээгөө суужгаад лаас хажаагаад ч юм уу те ингэж ойлгодог байх. Та бас түрүү хэлжилт хоёул ингээд яриа сууж байгаа ш нэг төрлийн бясалгалаа гэж те. Бясалгал гэж өөрөө юу гэлээд байгаа юм гэж асуумаар би эхлэв. Бясалгал гэдэг бол хувь хүний яг эхлээд өөрийнхөө тэр дотоод ертөнцтэйгээ холбох гүүр нэг. Гэтэл бид нар ч нэг хүн болоо те ихээс төрөөд ингээд том болохтой юу бодохоор яг ингээд өөрийнхөө зорилгыг хайгаад давхар өөрийгөө хайгаад байдаг. Тэгээ өөрийгөө хайж байгаа энэ процесс дотор хүн хамгийн эхлээд танин мэдхүү явж байдаг. Тэгэхээр энэ танин мэдхүүг яг бодтойр нь өөрт нь амсуулж ойлгуулж түүнтэй уусч нэгдэх зүйл нь бол бясалгал байна. Тэгэхээр бясалгал бол яг уусаж нэгдэх гэсэн утгатай. Бидний өөрсдийн тэр бүх оршихуйтай, бүх хэлбэрүүдтэй, бүх төвшнөртэй уусгаж нэгтгэж холбож өгдөг энэ мэдрэхүүн туршлага. За өөрийгөө ер нь бол олох, өөртөө ярилцах нэг төрлийн зүйл гэж ойлгож болох юм байна те. Тэгж ойлгож байна те. Та түрүү ярьсан чинь нэг квант талаар, за шинжлэх ухаанч байдлаар, физик талаас бас ярилцвал сонирхолтой байхаа гэж бодсон гэсэн те. За яг бясалгал тэгвэл яагаад хийх ёстой юм гэж би асуумаар. Одоо жишээ нь Улаанбаатарын хөдөлгөөн би бол ингээд амар амьсгаад игүүр амьддаг байхгүй юу? За өглөө бүтэн цаг ажиллаа, өглөө гарлаа ингэж явсаар гал тэгэл орой гэртээ ирэл ядраал унтаал энэ ингээд цикл нь ингээд өдөр тутамд ингээд үргэлжилдэг те. Ийм амьдралын хэмнэлтэй хүмүүс маш олон байгаа над шиг те. Юу ингэж нэг өөртөө ярилцах байтгаа ингээл төвчрэлд ороод стресстэй баярлал энийгээ луулаад ингээд явж байгаа хүмүүс энэ те. Энэ хүмүүсийн одоо амьдралд энэ бясалгах гэдэг орон зай яагаад гарах ёстой юм? За яагаад бясалгал хийх ёстой гэж би асуумаар. Яг тэр амьдралын тэр хэмнэл нь яг ийм байгаа учраас бүр бясалгал бүр хамгийн хэрэгтэй. Яг тэр бид нар өнөөдөр юу хийснэ тэг хийж байгаа энэ үйлдэлүүдээ анзаарахгүй яваад. Тэгээд дахиад эндээсээ хүн юу хүсдэг вэ? Аз жаргалыг хүсдэг. Гэтэл аз жаргал нь өөрөө бас нэг юм туйл байгаа. Юуны туйл вэ гэхээр тэр сэтгэл хөдлөлийн бас нэг туйл. Тэгэхээр хүний сэтгэл эсвэл гомдож, эсвэл зовж тэ нөгөө талдаа баярлаж, жаргаж өгдөг. Тэгээ энэ хоёр туйлын хооронд яг нөгөө тестийн бөмбөг шиг ингээд хоёр тишээ гүйдэг. Тэгээ хоёр тишээ гүйж байгаа нөхцөлд хүн яадаг вэ? Өнөөдрийн болж байгаа үйл явцаа анзаарч чаддаггүй. Анзаарч чадахгүй байгаа тухайн хүний амьдрал хий хоосон буюу тэр аз жаргалаа яг тэр үнцнийг мэдэрч чадахгүйгээр дээрэс нь тэр хүнд өөрт нь дурсамж нь эргээд амьдралаа харахад нэг өдөр тэр насан туршийн амьдрал нэг өдөр шиг л маш хурдан болоод өнгөрцөн байдаг. Тэгээ эндээс бид нар маш олон зүйлийг анзаарахгүйгээр өнгөрөөд байгаа. Тэгэхээр энд яагаад анзаарах хэрэгтэй вэ гэхээр бид эндээс өөрийгөө тэр юу болоод байгааг барьж авч яг нөгөө өөрийгөө жолоодох хэрэгтэй байна. Гэтэл жолоодож чадахгүй энэ амьдралд юу болоод байгааг анзаарах сөхөө бүр өөрийгөө ч анзаарах сөхөө явдаг. Тэгэхээр өдөр тутмын энэ завгүй амьдралд бясалгал бүр хамгийн хэрэгтэй буюу яг одоо цаг дээр төглөөд биш нэр яг ингээд гинт өөртөө бүр хэлмээр байгаа хүмүүс. Нэг юм амьдралдаа пауз аваад түр зогсмоор. Яг юу болоод яваад байна? Энэ яг юу болоод байна те? Ингээд бүр ингээд өдөр болгоно ийм касет ирээд байгаа. Яг л өглөө орой бүхэн татагдаад. Гэтэл хүмүүс энэ амьдралаас үнэхээр залхдаг. Тэгээ эндээс гарц нь бол тухайн яг одоо байгаад ирэхлээр зогсож байгаа. Зогсоод юу болоод байгаа 90 тойрноо маш сайн анзаарч. Эндээс хүн өөрийнхөө дараагийн түвшнийхээ алхмуудыг хийх бүрэн боломжтой. Тэгвэл бид нар одоо байгаа хийгээд байгаа зүйлээ анзаарахгүй яваад байгаа. За одоо сая ингэж шүү дээ та өдөр тутмын амьдрал ингэж завгүй би бол ялангуяа яг тийм төрөл юм. Ер нь одоо мэдгүй нөө оюуны темперамент энэ гэж нэг юм байдаг шүү дээ тий. Би бас өөрийгөө магадгүй сангвиний төрлийн хүн гэж боддог байхгүй. Хүн болгонтой ингээд маш хурдан харилцаанд ордог. За магадгүй миний жоохон давуу тал нь бол ингээд хүнтэй учир зүг олцоод амар байдаг ч юм уу байж магадгүй. Гэхдээ мэдгүй өөр хүн юу гэж боддгийг мэдгүй. Би өөрийгөө тэгж боддог байхгүй. Тэгээд яг маш олон хүнтэй харилцсан гэдэг маш ерөнхийдөө амар хэцүү шүү дээ. Одоо би тантай харилцсан, энэ сууж байгаа таны одоо их нэртэй харилцсан тий. За энэ зурлаачтай харилцсан, гадаа гараад дахиад нэг өөр хүнтэй харилцсан гээл. Тэгээд энэ болгоноос өөр мэдрэмж авч байгаа ингээл маш олон ингээд өдөр болгон харилцаанд ордог ажилтан орой ингээд очиод түр би ингээд ганцаараа байдаг байхгүй. Би тэгтээ сүүлд одоо зүгээр одоо яхаа сүүлийн үед би нэг оюур дэш шиг би нөгөө кино уншаад ном бичдэг юу лээ тэмдэглэл хөтэлдэг гэдэг шиг юм яригчиж магадгүй. Би зүгээр амар олон харилцаанд ороод хахаар би амар мартамгаа олждаг байхгүй юу. Зүгээр би тэгээд яасан бэ гэхээр
заримдаа чухал маргааштай хийх байсан чухал ажлаа мартчихдаг. Тэгэхээр би зүгээр оройдоо нэг 5 минут ч юм уу сууж байгаа. Нэг амар үзэг цаасмаас гаргаад байхгүй. Зүгээр утасныхаа нүүднээр би биччихдэг байхгүй. За би маргааш өглөө миний хамгийн хийх ёстой чухал ажил хин юм байна. Дараагийн чухал ажил нь юм байна. За бүр нэг чухал ажил биш. Жогоо хойшоо тавиад энийг бүр оройгоо орч юм энэ ажлыг хамжуулж болох юм байна гэдэг ч юм уу те. Тэрхийг цаад би өөртөө ярилцаад байгаа шүү дээ. Ингээд би зүгээр энэ жишээ шүү те. Ингээд маргааш өглөө нь эхлэхээр бас шал өөр болдог. Тэг. Шал өөр. Бүр энэ бүр амар мэдхэс төвд хит хоног надаа энэ ингээд мэдгэдэд болохоор би эндээ баярлаад. Ингээд эн чинь зүгээр ийм л зүйл байсан юм шүү дээ. Би зүгээр 5 минутыг л өөртөө зарцуулчаад болох зүйл байсан юм шүү гэж бодсон байхгүй. Тэгэхээр энэ нөгөө таны яриад байгаа бас бяцлалын нэг хэлбэр байж болох уу? Энэ бол яг бүр анхан шатныхын наадлахын хэлбэр. Монголчууд ер нь нэг юм өвөг дээдсээс яг энэ аргыг хэрэглэдэг байсан. Энэ ихтэй бяцлал гэхээсээ илүү дүгнэлт. Одоо анхаарал төвлөрлийг яг энэ бүрэн дүүрэн өөр төр хийж чадахгүй байгаа үед эхлээд нэг юм амьдралд өөрийнхөө тэр өдөр тутмын амьдралдаа 7 хоногт нэг удаа эсвэл нэг 2 хоногт нэг удаа байнга өөрийнх нь хийсэн үйл явдлуудаа дүгнээд ах хэрэгтэй. Энэ нь яд гэхээр бяцлал хийхээс өмнө тухайн хүн анхаарал ингээд бүрэн төвлөрч чадахгүй байгаа үед ядаж өөрийнхөө юу болоод байгааг нэг жоохон пауз аваад анхаарат байдаг. Тэгээ энэ нь өөр эргээд огт ямар ч анхааралгүй ажил ингээд хийж явж ирснаас энэ нь арай дээр байгаа байхгүй. Тэгээ шууд ингээд бяцлал хийхээр бас чадахгүй. Бас хийхгүй ихээр амьдрал ингээд тасралт хүрүүлээд. Тэр энд хүн яд гэхээр ялангуяа гэр бүлүүд хосууд хоорондоо оройд нэг удаа ганцхан удаа бие биендээ цаг гаргаад өдөрт ер нь юу болсон тухайн өдөр ер нь би чамаа юу гэж бодсон те хоёулаа ер нь ойрд амьдрал юм байна тийм ингээд бүх юм анаг ярьж явах хэрэгтэй байдаг. Түр нэг юм дүгнэлт хийгээ жижигэн дүгнэлт. Тэгээ энэ нь яад гэхээр тухайн тэр амьдралынхаа яг одоо дараагийн түвшинд яг цаашаа яаж явах тэр өөрсдийнхээ замаа тодорхойлоход их хэрэг болдог. Өөрөөр хэлбэл яг луужин шиг. Бидний амьдралдаа ингээд өдөр болгоныг ингээд хэмнэлд орцсон гарч чадахгүй байдаг. Гэтэл яг хаашаа явж байгаа сүлтийн ойлгоо болчдөг. Би яг юуны төлөө ингэ яваад юм. Тэр энэ хоорондын энэ харилцан яриа ядаж тэр луужин шиг зүг чигээ гаргахад аюу их хэрэг болдог. Дээрэс нь гүнзгий түвшний анхаарал төвлөрөл төр бяцлагыг хийж чадахгүй байгаа үед эхлээд өөрийнхөө амьдралыг ингээд өдөр тутамдаа дүгнэж явах нь аюу хэрэгтэй. Үр дүнтэй байдаг. Хамгийн энгийн арга. За окей. За би дүнгийн энгийн аргаа зүр өөрийн мэдлгүй надад хэрэгтэй болохоор хийгээд эхэлсэн байж магадгүй юм шиг байна тийм ээ. За тэгвэл дараагийн асуудлууд юм байж болно. За үнэхээр ингээд маш амьдралын хэмнэл нь хурдан өрнөд байгаа шүү дээ. За түүнээсээ гарч чадахгүйгээр та одоо түрүү ярьж хосууд ялангуяа хоорондоо ярилцах хэрэгтэй ингэж байна. Одоо бүр нэг ийм хэмнэлтэй болцсон байгаа хаа. Яг би мэдгүй ганц би болохоор мэдгүй. Өглөө нэг нэг хүүхэдтэй байдаг те. Нөхөр нь ганцаар ажил хийгээд ч барахгүй ч юм уу. За шууд залуусууд байр авчихгүй л. Би түрээсийн байранд ч юм уу те. Хоёулаа ажил хийж амьдралын цаашаа үргэлжилж те. Тэгээ ийм амьдрал зөндөө авах. Тэнгүүд ингээл хүүхдээ сургууль цэцэрлэгээс маавахтай ажил зөндөө л байгаа шүү те. Тэгээ тэрэндээ ингээ жоохон стресстэй, шантардаг. Тэгээ трийгээ нөгөө хосод хоорондоо хилж бие биендээ ойлголцож чаддгүй. Тэрнээс л янз бүрийн асуудлууд үүсдэг ч юм уу. Иймэрхүү зүйлүүд зөндөө байгаа. Мэдээж бяцлал гэдэг зүйлийг заавал ганцаараа ингэж суух зүйл муу юм уу? Эсвэл хосууд хоорондоо болохгүй байгаа бүх юмаа ярилцсан энэ бас бяцлал болж чадд юм уу? Яад юм бэ? Тэгэхээр хосуудын хувьд яадаг гэхээр анх тэр яагаад энэ ингээд гэр бүл зохиогоод хүүхдээ басан ч нэг юм хэвийн амьдралд орцохороо стресстэй дээ нөхөр анх нэг хүлээлт нь өндөр байсан гэсэн. Хүлээлт буюу бүх юмыг гэгээлэг гой сайхнаар бодсон боловч яг л амьдрал бусадтайгаа адилхан те яг ингээд өмнөх үеийнхнийхээ тавцсан тэр амьдралыг тавтааж яваад байдаг байхгүй. Бид нар гэж бодохоор би хизээч энэ хүмүүсийг амьдрахгүй энэ хүмүүсээс бүр илүү гоё амьдрна. Тэ ах чинь бидний дээд үеийнхээс нь илүү одоогийн залуучууд бол өөргөл гоё амьдрна гэж боддог. Гэтэл яг цагаад болохоор амьдрал дахиад нэг өөрийн мэдлэг нөгөө тэр цикл рүү орчдөг. Тэр энэ яд гэхээр тухайн хүмүүсийн хүлээлт болон тэр ойлголтын зүрх үүсэж байгаа. Энэ дээр яд гэхээр хосууд бас нэг асуудал нь харилцан яриа. Тэр хосуудын эрэгтэй тал нь яд гэхээр илүү дотгошоогоо байдаг бол эмэгтэй гадагшаа байдаг. Тэг эмэгтэй нь үргэлж эрэгтэйгээс анхааралтай халамж өөр дээрээ төвлөрсөн анхаарал халамж хайрыг хүсдэг бол эрэгтэй нь болохоор яг гадагшаага чиглэсэн тэр одоо яг юм дэрсэг гэр бүл авч явах тэр бүх анхаарал нь гэр дотор биш гадаа байгаад байдаг. Тэр нөгөө ажил хийж мөнгө олох нөгөө нэг ажлынхаа араас тэгээ энэ ажлыг бүтээчих юм бол тухайн хүний тэр сэтгэл зүйн дотор юу нөхөр яг үндэ цаана гэр бүл нь л байдаг. Гэтэл наана тэр гэр бүлтэй цаг гаргаж чадахгүй байгаад байдаг.
Гэвч цаана тэр хүний дотор энэ ажлыг бүтээчих юм бол миний гэр бүл хоолтой, хүндтэй, сайхан амьдрах гэж бодоод байдаг. Тэр энэ дээр тэрийгээ бод тэрнийхэн төлөө л яваад идэг гэж магадгүй бах та. Тий. Энэ дээр ганц үсэж байгаа юм л ойлголтын зөрүү. Хоёулаа бие биентэйгээ ойлголцож ярьж чадахгүй байгаас болоод буруу ойлгоо яваад идэг. Тэгэхээр яг түрүүн хоёулаа ярьсан оройд хосууд ялангуяа хосууд нэг удаатай нэг ярьж явах хэрэгтэй. Эндээс одоо яг хаана яваад байгаа яг юу болоод байгаа. Дээрээс нь анх хоёулангийн тэр хүсэж мөрөөдсөн амьдрал ер нь биелж гэнэ үү болж гэнэ үү тий. Яг хизээ эндээ хүрэх вэ яаж хүрэх вэ гэдгээ нэг ярьчих нь их зүгээр байдаг. Тэгээд эндээс яд вөхөр би бинийгаа яг ойлгож эхэлдэг. Чи ингээд байсан юм уу? Би чамайг тэгээд байгаа юм бах гэж бодоод л ингээд дотроо ингээд хэлэхгүй яваадсан болов гэж бодсон ч гэсэн чинь үгүй би хараа угнаал ингээд гээдсэн бах тэгээд чи ингээд ойлгохгүй болох надаас хэцүү би ингээд эсвэл ярих болсон гэдэг юм. Тэр хосуудын хувьд энэ бяцлал яаж хийгддэг вэ гэхээр харилцан яриан санах үүсдэг. Эхлээд харилцан яриа чинь өөрөө хосуудын дунд үүсэж байгаа бяцлал. Яагаад энийг бяцлал гэж нөхөр хоорондоо нэг ижил давтамжинд буюу нэг юм төвшөнд бие бинийгаа ойлгож байгаа. Хин нэг гадны хүн гэж харцгүй яг миний өөрийн дотоод хүн тий энэ хүн яг миний энэ бие сэтгэлийн нөгөө тал учраас харилцан яриагаар хоорондоо холбогдож эхэлдэг. Тэгэхгүй бол энэ хоёр хүн чинь нөгөө нэг яаж бяцлал хийж тэр яг бяцлагч хүн шиг тэр цаад өөр давтамжаар бие бинийгаа тэр танин мэд хүн буюу тэр 6 дахь мэд хүү тий дараагийн түвшний тэр мэдрэмжүүдийг олж аваагүй үедээ ингэж ярихаас өөр аргагүй болчихсон. Тэгэхээр тэр мэдрэмжийг олоод авсан хосууд бас байдаг. Энэ хосууд яадаг вэхээр хоорондоо ярихгүйгээр бие бинийгаа ойлголцдог төвшний хосууд байна. Бүр ингэж яаж мэдрээд вэхээр энергиэрээ хоорондоо мэдрээд идэг. Энэ хүн юу мэдэрч байна, юу бодож байна гэдэг юус хоорондоо ярихгүй мэдэрч чаддаг. Энэ бол бүр дараагийн төвшний тэр хамтдаа бяцлал хийсэн хосуудын тэр хамтынхын амьдрал нь яг юм нэг зоригтой, нэг хүсэл мөрөөдөлтэй болцсон хосууд бие бинийгаа шууд ойлгож авчдаг. Тэгэхээр эхний ээлжинд тэр хос тийм байхыг мэдээж аюул олон хосууд хүсдэг, мөрөөддөг. Тийм байх юмсан гэдэг. Гэтэл одоо нөгөө нэг урдах өөрийнхөө тэр сэтгэл зүйн асуудлууд байна. Сэтгэл готрол, тэр анхаарал халамж, тэр сэтгэл хөдлөлт. Тэр энэ дээр наан яах ёстой гэхээр хосууд эхлээд ярих хэрэгтэй. Тэгэхээр яриг гэхээр нэг асуудал гадаа. Энэ ямар сонсдог биш. Энэ ямар тэгээд миний ойлгож биш тэ. Би зөндөл хэлсэн тэгээ ойлгохгүй юм ч одоо яриад яах вэ гэдэг. Энэ яах вэ? Хүүхний дахиад эго гарч ирдэг. Эго буюу би гэдэг тэ. Би заавал энэ харилцан ярианд ялах ёстой гэдэг юм нэг юм өөрийнх нь бүтээсэн хан байгаа. Тэгээ нөгөө хүн тэр ханыг давж чадахгүй байгаа учраас хоорондоо ойлгож чаддаг. Гэтэл хоорондоо тэр гэр бүлийн тэр хосуудын дотор хан ерөөсөө байж болдог. Хан үүсгэчгээр тэр ямар ч бяцлал буюу тэр хоорондын уусах нэгдэх процесс явагдахгүй. Тэгэд ийм гэр бүл чинь цаашаа ямар ч амьдрал тэр ирээдүй байхгүй болчих. За сая ингэж ярьж байл та хосууд ингээд стресстэй ингээд өдрөд нэг туулаад байдаг. Тэрнээс бол би буруу ойлгодог. Ядаж ингээд нэг удаа суугаад ярилцах хэвээр айгуу гой өндөр хүлээлттэй байдаг гэж ярьж байна те. Магадгүй зүгээр угаасаа тийм хүн болгон л нэг хүнд хайртай болчоороо нэг хүн сайн болчоороо те. Нэг хүнийг бодоод тоглоод эхлэхээр угаасаа бүх юм л гэгээлгээр харагдаад байдаг баг. Стайл үнэтэй л байвал болчих юм шиг те. Яг тийм гэгээлгээр догдолж явж байгаа л хоорондоо суучдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар асуудал их л тавьж байна л те. Иннээс өмнөх би бинийгээ таньж мэдхийн тулд бүх юмыг тийм гэгээлгээр биш ч гэсэн зүг бүх юм бод байдалд эвлэрч одоо бяцлах ч юм уу те. Тэгэж бас болох одоо боломжтой л гэдэг. Тэгэхээр одоо яа гэсэн үг. Одоо чинь хуулийн зүгээр яг элементарны би ярьж иж магадгүй шүү. Нэг ганц би залуу нэг охинд ингээд учир зүггүй хайртай сайн болчлоо. Тэ. Амар догдлоо зүгээр тэр эмгтэйг л авчвал бүх юм болох гээд байгаа юм шиг те. Одоо юу ч байсан хийгээд яаж чадах юм шиг те. Бодит байдал дээр мэдээж хэцүү, бүх юм хэцүү амарх юм гэж байна. Тэгэхээр бодит байдлыг хүрсэн дээр яаж авах хэвээр энэ дэлд яаж бяцлах хэвээр ингэж сумаар. Анх тэр учирч байгаа асуудын үед тэр өөрийнх нь зүрхнийх нь давтамж нь их өндөр байдаг. Буюу сэтгэл тогтол аягүй өндөр тогтолтой байдаг. Тоглоод байдаг. Тэгээ яагаад энэ цаашаа унчиж байгаа нөхөр би бинийгаа тэр хүн өөрийнх нь тэр дахин давтагдж байгаа зүйлсүүд дээр буюу анх тогтолсон тэр мэдрэмж нь цаашаа нэг гэр бүл болоод явхад тогтлохоо болчихсон шүү дээ. Гэтэл хүмүүс юу гэж ойлгодог вэхээр энийг нөгөө за чи нэг ингээд аваа суудсан юм чи одоо тэг яасан ч яад ингээд намайг ингээд тоох ойлцдог чи яах миний араас айгу гүүгээл гэдэгс шүү дээ. Тиймэр амар хөдөд. Айгу гүүгээл чи миний араас зүгээр хүчгээл гүйс одоо хаа яасан намайг бүр тоохож болцсон ингээд аваа суудсан гэсэн юм шиг. Энэ тухайн хүнд нөгөө хүнд нь ямар мэдрэмж яагаад ийм болчдөг вэхээр тухайн хүний зүрхний хэмнэл нь анх танилцахад өндөр байдаг. Тухайн асуудал. Гэтэл
нэг гэрт ороод ирэхээр энэ буучдаг байхгүй. Буугаад буй зүрхийн цогцолд анх уулзахад 80-аас 100 юм байдаг. 100-аас дээш ээж болно. Гэтэл нэг гэрт ороод ирэхэд 50 болчихдог. Тайвширч тийм үү? Тайвширч. Одоо яа энэ одоо эмэгтэйг би авчлаа нэг гэртээ аваад ороод ирлээгээ тайвширч. Яа тийм ер нь. Үгүй яг тэрнээсээ бас болоогүй. За. Юунс болж юм гэхээр нөгөө нэг догтлол нь байхгүй болчихсон. Буюу анх харсан тэр догтлол юунаас үүсэж юм гэхээр анхны тэр мэдрэмж байхгүй. Яг нөгөө анх удаа нэг юм бид нар гоё юм хэрэглээд үзэхэд аюу гоё ингээл бүр ингээл дотроосоо догтлдог. Гэтэл яг тэр зүйлээ дахиад хэрэглэхэд жоохон бууцсан байж байна. Анх нөгөө яг гоё кино гэж үзсэн. Анхны бүр дэлхийд дээр нээлттэй хийж байгаа кино бүгд догтлж үздэг. Тэр киног 2 дахь үзэж байгаа догтлохгүй шүү дээ. 3 дахь үзэд бүр догтлохгүй. Яг энэ шиг анхны тэр сэтгэл тэр хүн тэр өөрт нь маш их даавар ялгарч идэг. Давхар зүрхнийх нь хэмнэл нь өндөр идэг. Гэтэл гэр бүл болчихоо яагаад гэхгүй юм хэрэг тэр хүний зүрх ингээд гэртээ байх үед хүний зүрх дунджаар 50 минутанд ингээд 50 цохилж байгаа. Тэгэхээр энэ минутанд 50 удаа цохилж байгаа тухайн айгу 50 байна гэсэн. Тэгэхээр би бинийгээ хараад тэр ийм орчинд хүн яадаг би бинийгээ хараад догтлохоочдөг. Энэ бол дурлал тэр өмнөх тэр догтлж исэн мөч нь. Гэтэл догтлохоо болоод одоо их хамт байгаа нөхцөл чинь хайр байхгүй. Хайр дурлал хоёрын ялгаанд юм ба. Дурлал дээр хүн яадаг маш их догтлолтой байдаг. Догтлол бол бүр ингээд баярлал нөгөө хүний тэсийн яадаг үлээл. Гэтэл хайртай болчихоо яадаг хөө илүү тайван болчихдог. Тэр хүнийг хайрлж тэр хүн рүү ингээд нэгэн юм хэмнэлд орчдөг. Хайртай байна гэдэг нь хүмүүс хайр дурлал хоёр дээр жоохон андуураад. Тэгэхээр хүн яагаад тэр анхны тэр догтлол нь байхгүй болж юм хэрэг дахин давтагдаад байгаа болохоор байхгүй. Анх уулзсан тэр хүн маргааш нөгөөдөр ингээд бүтэн жил 2 жил 10 жил тэр хүнтэйгээ дахин уулздаг хүн догтлохгүй шүү дээ. Одоо ингээд энэ харилцаа чинь нөгөө юм гоё мэдрэмж ингээд өгөх нь багасаад байдаг. Яг тэр нөгөө мэддэг зүйлээ яг нөгөө үзсэн киногоо дахиж үзээд байгаатай л яг адилхан. Тэгэхээр хосуудын хувьд бол энэ дүүл харилцааг цааш нь яаж авч явах юм гэдэг. Энэ харилцааг цааш нь авч явах зүйл чинь нөгөө яриа авах хоорондоо харилцсан яриа. Эндээс дараагийн догтлол үүсэж байгаа. Чи тэгж боддог байсан юм уу? Чи ийм байсан юм гээд олон жил амьдсан хосууд бинийгаа бүр ингээд таниагүй тохиолдол байсан. Тэгэхээр тэр хосууд чинь яаж юм гэхээр ярилцах гэдэг зүйл. Тэгэхээр яг энэ хоорондоо ярилцах асуудал хизээ Монголд аюу их гарч юм гэхээр ер нь дэлхийд бас их гардаг. Тэтгэврийн насанд. Тэтгэврт гарах хүртэл асуудал ярилцаагүй л яваад байсан нэ. Ярилцаагүй яваад. Яг тэр хоёлоо хоёр тийш ажил. Өглөө гараад орой уулздаг. Орой хоёлоо эрэхтэй тэр болгон ярилцаж чадахгүй. Гэтэл тэтгэврт гараад ирэхээр хоёлоо өглөөсөө бол гэртээ сууж. Яг энэ үедээ ярьж эхэлдэг. Бүр маш их юм ярьдаг. Сүүлдээ бараг залхдаг чи баг ийм хүн байсан юм уу? Би чамтай насаараа амьдарчаа чамайг энийг эртхэн хэлэхгүй яасан юм. Эртхэн хэлэхгүй яасан. Тэгээ өвөө амин үзэж хоорондоос би бинийг явуулдаг, цаашлуулдаг. Тиймэрхүү юмнууд энэ дэхтэй бас өмнө ортоо л байт юм те. Одоо ингээ бас яг бодсон чи тийм юм биш үү? За би бас яг надад аюу сонирхолтой болсон сууж байгаа шүү. Сонирхолтой ч байгаа. Манай бас таны нэг өмнөх 2 3 дугаард манай сэтгэл зүйч бас жаргалагч оролцож байхдаа суудын дунд угаасаа маш их ярьслах хэрэгтэй. Зүгээр л нэг ойлгоно зүгээр л хоорондоо ярилц. Юу хүсэж байгаа хэл юу таалагдахгүй байгаа хоорондоо ярилц гэж хэлсэн те. Бас энэ нэг талаар та бас хэлж лээ л да те. Ярилцлага бас нэг төрлийн бясалгал юм а гэж хэлж байна. За тэгсэн чинь за би нөгөө нэг асуух гэдсэн юм. Та нөгөө нэг хайрлах, дурлах хоёр өөр гэж шүү дээ. За би биндээ хайртай болчлоо одоо. Илүү хүн тайвширч байна гэж те. Дөнгөт нь дахиад догтлох авмаар шүү дээ. Тэгээд би дахиад догтлмаар шүү дээ те. Дахиад ийм гоё ямсгаа дээгүүр амар гоё төсөөлөл ингэ догтлох гэдэг чинь аюу гоё шүү дээ те. Жогон бахтай нэг цоош нь хувцснууд авчвал өглөө 9 сарын 1 болохыг хүлээгээл буцаа ингээл бүгдийг нь өрөөл тавиал тэр чинь бас нэг төрлийн догтлол байсан баг те. Яг тэр шиг дахиад ингээ хайртай 50 байна. Би их нэртэй хайртай, миний их нэр надад хайртай тэгэл 50 байгаад л бах юм уу? Эсвэл яаж амьдралдаа дахиад мэдээ чи юм амьдрал ийм гоё ийм байвал гоё бах миний бодлоор. Байн гээл эсвэл байн ийм байвал муу бах те. Тэгвэл дахиад зэрэг гоё догтлолууд яаж үүсгэх ёстой гэж асуумаар. Энэ догтлол яг ямар үед үүсдэг вэхээр амьдралын тэр бодит хэцүү шалгуур дээр үүсдэг. Яг тэгэхээр хамтдаа үргэлж аз жаргалтай байгаа хосууд бие биенийхээ тэр сөрөг талуудыг олж харддаг. Яг бол хамтдаа бүх юм хангалуун тий хоёр талаас хоёр ээж аав гэдэг юм бүх орон байр бүх юм хангаж өгөөл байр машин бүх юм бэлдээд өгөөд хоёр хүн суучлаа. Яг энэ үед хоёр талаас хин амьдрал жоохон бэлэн байх үед хүн тэр цаашаа амьдрал нь айгүй сонирхолтой болчдөг. Эндээс тэр нөгөө хүн чинь өөр юм хүсэж эхэлдэг. Гэтэл нөгөө сая өөрчилсөн тэр догтлолыг яаж үсгэж. Тэгэхээр амьдралд
догтлуулдаг бие биендээ хосуудыг дахин дурлуулдаг ганцхан зүйл байдаг. Энэ бол тэр амьдралын зовлон бэрхшээл. Гэтэл ямар ч хостын зовлон бэрхшээлийг үүсдэг шүү дээ. Бүгд хаанч шагалыг үүсдэг. Тэгэхээр энд бидний харах үнцэг гэж чухал. Зовлон харах үнцэг. Зовлон ямар учиртай гэхээр тухайн хүний мөн чанарыг таниулж идэг. Яг энэ хамтдаа одоо яг ингээ хормоо ихтэлжтэй амьдралын тэр жаргасан ч зовсон ч би чамд жин яаж үгүй хүн хөтлөө хамт байдаг. Тэг яг жаргаж явах үедээ хамт байсан осууд зовх үедээ салчдаг. Салдах хөлцөнд байдаг. Яг зовлон дээр ирээд унцдаг байхгүй. Тэгэхээр энэ хүний сэтгэл зүйн тэр өөрийнх нь тэр хан хэрмийг тэр цаана байгаа тэр зовлон давж чадахгүй хоорондоо хосууд ам тангархаасаа нэцэх ч юм уу байдаг. Тэгэхээр зовлон ямар учиртай гэхээр хосуудын тэр мөн чанарыг таньж байдаг. Гэтэл энд хамтдаа нэгнийг орхихгүй шүү. Би чамайг хичнээн зовсон ч би чиний тэр амьдралын тэр өөрсдөө чинь хүнд хэцүү зам ээ те энэ хугацаанд би чамайг хизээж орхихгүй. Үргэлж хоёулын зовлон хамтдаа даваад гарна гэдэг. Яг энэний дараа анх дуусны дараа шинэ тогтол үүсдэг. Үн хүч ингээд ийм хүн байсан те би энэ хүнд анх яг залуу байхдаа ингээд гой сайхан санагдаад дурлцсан. Гэхдээ энэ амьдралын хугацаанд би энэ хүнийг бас ийм гэж бодсонгүйгээд дахиад тогтолдог. Миний хажууд ийм хүн байсан юм. Энэ хүн ингээд бүр ингээд миний зовлон, миний асуудлыг өөр дээр аваад, өөр дээр үүрээд миний төлөө зүтгэж байгаа. Тэрийг хараад дахиад тэр хүн гоёрж хайрладаг. Тэгэхээр аз жаргалтай үедээ энийг мэдэрдэг. Гоё өстэй энийгээл те гадаадаар зугаалал аялал өстэй бүх юм үзэж хараад ингээд гоё ресторанд ороод болцоол дүүрэн сарнаа цэцэг аваад баярлал байна. Гэтэ энэ яг тогтолч юм би бинийг хараад тогтлоод байгаа юм шиг үйл явдал дээр тогтлоод тухайн үйл явдал хүнийг тогтлуулдаг. Гэтэл яг энэ зовлон яаж байгаа тухайн хүн би бинийг хараад тогтолдог. Энэ хүн хэр ийм хүн байсан юм ямар гайхалтай юм. Энэ хүн яг миний бүр ингээд зөв сонголт байсан биз дээ. Би ямар хазар хүнтэй учраас ингээд дараагийн шин тогтлол үүсдэг. Гэтэл тэр өөр нэг хүсэж байгаа тогтол чинь ямар тогтол гэхээр зүгээр нэг гоё байх. Би нүуний хараад гоё болмоор тэг ингээд харсан чинь ингээд бүр нэг тогтлол би анхныхаа тэр мэдрэмжийг дахиад авмаар нэгддэг. Тэгм гоо та энэ дээр ямар асуудал үүсэх юм энд бяцлагч хүний талаас юу гэж хэлэх гэдэг юм энд нэг шунал байна. Буюу тэр хүн яг ийм тухайн тэр хүнийг нь биш тэр сэтгэл догтлыг л хүсэж байгаа юм. Гэтэл бид нар хүнийг сонгосон шүү дээ. Ямар нэгэн тийм мэдрэмжийг сонгоогүй. Би яг тийм хүнтэй сууж яах вэ? Тухайн хүн нь ийм учраас ингээд хүн шийдвэр гаргаж асуудаг. Гэтэл зарим талаар хүмүүс ямар шийдвэр гаргадаг вэ гэхээр мэдрэмжийг сонгоод байдаг. Хүнийг юм шиг. Энэ хүн надад ийм мэдрэмж өгсөн болохоор би хүнийг сонгоцсон юм байна. Гэтэл нөгөө мэдрэмж авах га дахиад ингээд хийддэг. Чи намайг хайрлахдаа тэгэл ингээд намайг уяраагаал найраа суудсан мэт. Одоо яагаад ихгүй юм бэ? Тэгээ нөгөө тэр хүнийг юм биш мэдрэмжийг сонгоцсон байхгүй. Тэгэхээр бид нар ямар ер нь сонголтыг тэр гэр бүлд яаж гаргах хэрэгтэй вэ? Мэдрэмжийг биш хүнийг сонгох хэрэгтэй. Энэ хүний мөн чанар. Тухайн хүний зовлон бэрхшээлийн тэг амьдрал тулгарч байгаа зөндөө асуудлыг хамтдаа даваад гарч чадахгүй. Аз жаргалыг бол ямар ч хүн хамтдаа даваад гарч чадна. Өөртөө нэр бүх юмар нь хангасан ч хүн даваад гарч шít. Бүх юм бэлэн юм чи. Гэтэл зовлонд хүн яг ингээд шийдвэр гаргадаг. Яг ингээд ийм хоёр салаа зам дээр шít. Энэ хүнтэй хамт цаашдаа байх уу, байхгүй гэдэг шийдэх хэрэг гардаг. Тэгэхээр зовлон бол хүний мөн чанарыг таньдагаас гадна тухайн амьдралын үн цэнийг мэдрүүлж идэг. Тэгэхээр зовлонд бол бид нар ингээд ямар ч хүн хүсэхгүй. Тэгээ зовлон амьдрал тийм хүсэхгүй байх гэдэг боловч энэ чинь өөдлөөрөө боломж бас байдаг. Би бинийгаа таних, би биендээ дахин дараагийн шинэ алхам. Энийг даваад гарч байгаа тухайн хосууд яадаг вэ? Илүү хүчрэх хосууд үүсдэг. Илүү сэтгэл зүйн хаттай би бинийгаа ямар нэг юмд орхихгүй юм илүү хүчтэй болчихдог. Тэгэхээр зовлон хосуудыг бас улам нэгтгэж идэг. Тэгэхээр дандаа л аз жаргал хүсгээс гадна бидний амьдралд өөртөө нэг юм сорилтуудыг даваад гарах нь хэрэгтэй байдаг шүү хосуудад. Ястаа nice те. Би энэ яг саяны хосуудын талаар яг хүн болгон сонсоосоо гэж бодож байна. Тэгээ мэдээж зовлон хинж хүсэхгүй л дээ те. Тэгээ үргэлжил хас жаргалтай нийт өөртөө сайхан байхыг л хүсэх баг. Гэхдээ зовлон гэдэг зүйл угсаа амьдралд орж ирэхээр дараагийн шинэ албуудыг ерөө хамтж байж чадвал тэр тогтлоодыг нээж гинэ гэж ойлгож болох уу те. За одоо хоёлаа хосын талаарх төр яриаг орчих. Энэ бяцлал гэдэг зүйл маш их том юм байгаа болохоор би дөнгөжлөн цагийн турш яриад бүтэхгүй байх уу тий. Маш олон цаг хоног хугацаа хэрэгтэй болох. Хоёул зүгээр нэг талаас нь жоохон ярих гэж тий. Сайн надад ингэж хэлчихсэн. Сэтгэл зүй гэдэг бол арай наад захыг тий. Бяцлал гэдэг бол бүр гүн цаашаа орж нэвтрхийг хилдгээ гэд хэлж байгаа шүү дээ. Энэ талаар та тайлбарлавал. Тийм ба ягаад наан цаана гэдэг ялгаа үүсч нөхөр ингэж байна. Хүнд өөрийн 3 бие ба. Би асуултаа дахиад нэг юм энтэй холбоотой нэг юм
болно. Холбоо асуулт шүү. Тэгээ заавал бас яг бяцлагч байх ёстой мó гэдээс дахиад асууч. Бяцлагч байх ёстой ёсгүй гэдэг нь жоохон арай өөр. Яг юу хэрэгтэй вэ гэхээр бяцлал гэдэг зүйл хүн болгонд байгаа шүү. Хүн болгон зүгээр анзаарчхад л болчихж байгаа. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл хүн болгон тухайн ямар нэгэн зүйлд анхаарал чинь төвлөрж л байгаа бол та бяцлагч мөн. Тухайн ямар нэгэн зүйлтэй холбогдож бүр нарийн түвшинд мэдэрч чадчихлаа бол энэ та бяцлагч мөн. Тэгэхээр бяцлагч байх ёстой гэдэг зүйл нь бүр цаанаасаа бид нар төрхөөс ингээд заягдсан зүйл. Энийг хөгжүүлэхгүй хоёрын хооронд ялгаа. Зөв. Тэгэхээр түрүүн ярьсан сэтгэл зүйн яагаад ингээд бяцлаглалын наан оршоод байна гэхээр хүнд 3 төрлийн бие байна. 3 бие. Гэтэл энгийн хүн боддог гэж боддог нь надад ганцхан бие шүү дээ. Юу 3 бие болоо авчих. Энд хүний тэр мэдэрхүүн төвшний биеүүдийг яриад. Юу гэхээр нэг бидний өөрийн байгаа одоо махан бие. Гэтэл махан биений дотор бид нар өөр дахиад дараагийн бие байгаа сэтгэл бие. Гэтэ сэтгэл биеийг бие гэдэг яаж нотлох юм гэж асуулт гарч ирнэ. Бид хин нэгэн ууртай хүн, тэг хин нэгэн аз жаргалтай хүнийг мэдэрдэг шүү дээ. Хин нэгэн хүн ууртай хүн гэрт ороод ирэхэд бид нар мэдэрдэг. Яагаад мэдрээд? Хэрвээ тэр сэтгэл гэдэг зүйл нь биегүй байсан бол бид нар мэдрэхгүй байхгүй. Яг биегүй хоосон учраас мэдрэхгүй байсан. Гэтэл яагаад хин нэгэн хүний ууртайгаа бид нар мэдрээд идэв. Яагаад аз жаргалтай байгааг мэдрээд идэв. Энэ мэдрэхүн тэр бие байхгүй. Бидний мэдрээд байгаа зүйл чинь өөрөө биетэй учраас мэдрээд. Тэгэхээр сэтгэл зүй гэдэг бол өөрөө бүхэлдээ юм нэг юм бас ертөнц. Гэтэл энэний цаана байгаа нэг ертөнц нь ухамсар байна. Гэтэ ухамсар нь биетэйг бол биегүй. Тэгвэл энэний биежилт нь тэр биетэй хэсэг нь хаана вэ? Сүнсэн дээр. Сүнсний дотор тэр агуулгаж байгаа мэдээлэл. Тэрэн дотор дахиад ийм хоосон чанартайгаар оршиж байгаа ухамсар байдаг. Тэр хүнд 3 төрлийн бие, махан бие, сэтгэл бие, сүнсэн бие. Сүнсэн биеийн цаашаа дахиад задарна. Энэ ухамсар бол авчиж. Тэгэхээр энэ 3 бие дээр хүн яадаг гэхээр бяцлал хаана оршоод байгаа. Бяцлал бүр хамгийн цаана тэр ухамсарын тэр бүр цаашаа хоосон төвшөнд рүү ордог учраас сэтгэл зүйн тэр хүнд өгж байгаа тэр мэдрэмжүүд бол бидний бяцлал хийхэд наан туулдаг тэр бүх замууд хүнд ингээд 84 мянган тэр өөрөлдөл тэр амьдралын тэр сэтгэл хөдлөлүүд байгаа. Энэ бүхэн чинь хүний өөрт болж байгаа процессууд байгаа. Тэг энийг бид нар удирдах чадахгүй байдаг. Энийг удирцсны дараа юу болдог вэ? Ухамсарын төвшөнд ордог. Тэгэхээр наан ихлэ сэтгэл зүй байдаг. Цаана ухамсар болоо явчих. Тэгэхээр бяцлал бол бүр илүү гүнрүүн дахиад цаашаа яваад ухамсар руу ордог зүйл гэж ойлгож болов уу те? Тэгэхээр ухамсар руу орохоор юу гэдэг вэ? Илүү хоосон болоо явчихдаг. Гэтэл энгийн хүн бид ингээд юу гэж боддог гэхээр хоосон болох хүсдэг. Бид рүү ямар нэгэн зүйлтэй байх хүсдэг. Хоосон байна гэдэг нь бидний айц шүү дээ. Гэтэл ухамсар тэр хоосон төвшөнд хүрээд ирэхээр яадаг гэхээр эрхчлөө байхгүй гэн. Бид нар ямар нэгэн зүйлээс барьж авч ингээд зуурах гэдэг. Ямар нэгэн зүйлээс ингээд барьж авдаг. Гэтэл ухамсарт хүрэхээр яадаг гэхээр зуурч барьж авах зүйлгүй болчихдог. Энэ нь яаж юм гэхээр бид нар эрхчлөөт болчихж байгаа. Бидний тэр сэтгэл, бидний тэр ухамсар эрхчлөө. Энэ эрхчлөө нь хүний тэр сэтгэл хөдлөл мэдэрдэг тэр бүх зовлонгуудаас ангижирч байгаа. Аз жаргал, зовлон бүгдээрээ хүнд ямар нэгэн тэр мэдрэмжүүдийг өгч идэг. Энэ мэдрэмжүүд нь яадаг гэхээр хүнийг байнга энергийг шатааж зовоож идэг. Гэтэл ухамсар тэр бүр цаад төвшөнд хүрэхээр энэ энергийг шатаалж явагдахгүй. Тэр энергийг хатгалаад идэг. За одоо би тэгвэл тантай нэг зөрчилт нөө. Юу ягаад ийм асуулт асуух гэж юм бэ гэхээр за та бүр яг бяцлалын дээд түвшин бол одоо хоосон зүйл гэж ярьж байгаа. Миний ойлгосноор зөв үү? За хоосон зүйл төрөхөр уг нь бол эрхчлөө гэж юм тийм. Хурж үзэг болохоор та ч мэдэхгүй байна. Миний хувьд болохоор би ямар нэгэн зүйлийг хүрхийн тулд тэрнээсээ ингээ кайф аваад яваад байгаа. За одоо чи нэг 100 давхар байшин дээр нэг давхар дээр гарчаал 2 давхар дээр 3 давхар дээр гарчаал энэ болоос кайф аваад яваад байдаг. Хэрвээ тэр 100 давхар байшин байхгүй байсан бол одоо хоосон байсан бол надад сонирхолгүй байх баха. Эсвэл тэр яг хоосон байхаас ч юм уу би ер нь жоохон айж байгаа байхгүй. Нэг аз жаргал мэдрэхээ болно гэсэн үг шүү дээ. За эсвэл дахиад зовоод тэр зовлонгоо гítэлж авсан тэр аз жаргал гэсэн дахиж мэдрэхээ болох гээд байна шүү дээ. Эсвэл ямар нэгэн зүйлд хүрэх гээд ч юм уу. Энэ зүгээр нөгөө талаараа хүнд хүлийн зөвшөөрөх гээд байж магадгүй. Өөрөө өөртөө хүлийн зөвшөөрөх гээд байж магадгүй байх.
тэр хоосон төвч хинч хүлээн зөвшөөрөх албагүй болчих бах те. Энэ дээр бас ялгаа үүсэж магадгүй. Гэхдээ миний бодлоор одоогийн байдлаар бол хов хоосон точны хэдвэл миний хувьд жоохон аимшигтай санагддаг. Тий. Энэ дээр та тайлбар. Хүний сэтгэл яг түр байсан тенсний бөмбөг шиг. Нэгээс нөгөөр нь ингээд гүгэддэг. Энэ дотроос хүн яд вэхээр аливаа энэ хэрэг нэг биетээс нөгөө биет байнга шилждэг. Энэ дотроос хүн өөрийнхөө тэр хөдөлгөөн дотроос сэтгэл зүйн тэр хөдөлгөөн дотроос хүн өөрийнхөө мэдрэмжээр өөрийгөө сэтгэл зүгөө хоолж идэг. Тэр өгж байгаа мэдрэмж, кайф, тэр зовж байгаа зовлон, тэр аз жаргал. Энэ шилжилт хүнийг яадаг маш их ядраадаг. Бид нар анзаардаг яагаад гэхээр энэ нь өөрөө бидэнд кайф өгöd болохоор. Айгүй кайф авчаад дараа ядарчдаг. За одоо жоохон байж түр амас хийж дахиад нөгөө гоё кайф аваа гэдэг. Тэгэхээр энэ хүний тэр сэтгэл нэгээс нөгөөрөө байнга шилжээд байгаа чинь өөрөө хүнийг ядраагаад байдаг бид нар анзаардаг юм аа. Тэгэхээр бясалгал яд вэхээр энэ дээр төр зогсолт хийгээд энийг анзаарч гэж байгаа. Анзаарсны дараа яд вэхээр энэ юу нь яг зөв байсан уу буруу байсан уу гэдэг дүгнэлт хийх хэрэг гардаг. Би юу ингээд тенсийн бөмбөг хоёр тишээ гүгэддэг те. Өнөөдөр амьдрал зовлонтой байна. Гэтэл маргааш би жаргал руу гүгэддэг. Маргааш жаргачингууд дахиад тэрэндээ ингээд сэтгэл нь хандв. Яг тэр хүн дараагийн аз жаргалыг хүсдэг. Дахиад яг нөгөө авсан машинаа томруулдаг шиг амьдарч байгаа байраа дахиад 3 өрөө 4 өрөө 5 өрөө томруулдаг шиг хүний ямар нэгэн тэр хэрэгцээ ингээд хандггүй. Тэгэхээр энд яд юм хэр тэрнийхээ араас бид нар маш их энерги зарцуулаад яваад байгаа шүү дээ. Энд бид нар ямар нэгэн зүйлээр ингээд тийм бийжүүлж тэр зүйл нь байхгүй болчих вэ гэдэг айцтай. Хоёрдугаар тухайн өөрөө хэлсэн дээр хоосноос айж байгаа мэдрэмж. Энэ яаж юм хэр бид нар нэг төрсэн цагаасаа эхлээд энэ мэдрэмж гэдэг зүйлээр тижигдэж ирсэн учраас энийг нөгөө бодит амьдрал гэж хүлээж аваад байдаг. Тийм мэдрэмж. Яг тэгэхээр анхны тэр ээж аваасаа авж байгаа хайр, тэр анхны хүүхэд байхдаа өөрийнхөө мэдэрсэн энэ олон зүйлсүүдийг бид тэр амьдралын тэр бодит үнэн, бодит гэж хараад байдаг. Энэгүй бол амьдрах боломжгүй, амьдрал айгүй хоёртой утгагүй гэж боддог. Гэтэл энэ нь өөрөө бидний тэр нэг төрлийн барьж байгаа шорон байхгүй. Сэтгэлийн шорон. Энээс гарч чаддаг. Энийгээ баян ингээд тижих гээд зовоод байдаг. Тэгэхээр бодит бидний эргэн тойронд болж байгаа энэ үйл явдлууд чинь бидний зовоод байгаа юм биш. Тэрнээс үүсэж байгаа бидний тэр сэтгэл хөдлөл нь өөрөө бидний зовоод. Бидний сэтгэл хөдлөл бидний зовоод. Үйл явдал зовоод. Жишээ нэг хүн хоёр тусдаа өөр хүн дээр очиод одоо юу гэдэг чи бол тэнэг ээлжиж бол. Гэтэл нэг нь тэрийг амар хүн дээр тусгаж байгаа. Яа намайг тэнэг ээлжлээ. Нөгөөт нь тэр шаал тоохгүй юм байна. Энэ над тэрээс хамаагүй те энэ намайг тэнэг гинүү ямар ч хамаагүй. Гэтэл бодит байдал тэр хоёр өөрөөр хүлээж аваад бас те тэр хүний хэлсэн үг. Тэгэхээр энд бидрийг зовоод байгаа зүйл нь тэр мэдрэмж байхгүй. Нэг нь амар хүн дээр тусгаж авчдаг. Энэ намайг ингээд энэ хүний хажууд амар тэнэг ээлжлээ шүү дээ. Яа би амар сонь болчлаа гэдэг. Тэнд тэр хүн өөрийнхөө тэр мэдрэмжээрээ өөрийгөө зовоод. Нөгөөд нь болохоор тэр хүний мэдрэмж өөрийг зовоохгүй. Яаж юм хэрэг ерөөс тоохгүй. Айгуу тийм тэгэл энэ бол чиний л бодлоо надад хамаагүй чи намайг тэнэг гэж бодно хамаагүй. Тэгэхээр бид нар яадаг вэхээр яг энэ өөрийнхөө яаж хүлээж авч байгаа тэр мэдрэмжээрээ үйл явдлыг дүгнээд идэг. Гэтэл энэ юу гэж юм бэ сэтгэл хөдлөл. Энэ сэтгэл хөдлөлөөс ангижирч чаар нөгөө нэг яриад байгаа эрхчлөөч үүсчихсэн. Хинч юу ч гэж хэлж ирсэн миний сэтгэл тэр хүнд удирдахдаггүй. Удирдахдаггүй байх гэдэг чинь эрхчлөө. Хин нэгэн хүн өөрөө ч удирч байвал энэ чинь эрхчлөөг бас тийм яг л ингээм шоронд байгаа юм шиг. За өглөө босоорой гараарай гүүгээрээ ажилдаа яваарай гэд хин нэгэн хүнээр заалгаад тушаалгаад тэгээ за орой хэдэн цагт унтан за орондоо гэд энэ бүх амьдралын бидрийг ямар нэгэн зүйл удирдах та энэ хэлбэр шиг хүний сэтгэл хөдлөл хүнийг өөрийн байнга удирдах гэдэг. Тэгэхээр энэс яаж эхлэж чөлөөлөгдөх вэ? Бид нар сэтгэл хөдлөлтөд удирдуулах биш сэтгэл хөдлөлөө бид нар өөрсдөө барьж авч удирдах хэрэгтэй. Тэгэхээр яг түрүүний хоёр хүн шиг нэг нь айгүй хүн дээр тусгаж аваад тахт нөгөөт нь ерөөс тоохгүй байгаа шиг бид нар сэтгэл хөдлөлөө бариад авцсан учраас бид нар тэр бод байдал хүн дээр тусахгүй. Тэгэхээр хоёр хүнд хоёр өөр нөлөөлөд байна. Тэгэхээр амьдралд өөрийнхөө тэр сэтгэл зүгээ удирдах үр дүн гаргахыг гэвэл өөрийнхөө ихлэ мэдрэмжээ барьж авах хэрэгтэй. Бид нар байнга нэг үгэнд нэг өгүүлбэр хэлэхэд л гомдоод байгаа юм. Сэтгэл эмзэглээд. Тэр нь яаж вэ? Яг хүн дээр бодит дээр бас бид нар тийм биш. Бодит дээр тийм биш хэрнээ тухайн зүйлийг хүн дээр тусгаж авснаас болж л нөхцөл байдлыг тэгж хараад харах үнцэн. Гэтэл өөр сэтгэлийн хаттай хүн болоод төхөр огтхон ч эмзэглэдэг. Шууд дараагийн юм хийх явчихдаг. Тэгэхээр эмзэглсэн хүн яг тэндээ үлдээд ганцаардаад гунаад готраад ингээд архиугаа явдаг бол нөгөө нэг хүн тоохгүй хүн бүр юм би бүр наад чамтаа мантай зүгээр миний урт ажил барагдахгүй нэгэд
ажлыг явуулдаг. Тэр хүн ямар сэтгэл хөдлөл тийм цовдоггүй. Тэгэхээр бод нөхцөл байдал бол өөр идэж хүн үргэлж өөр мэдэрдэг. Тэгэхээр бид нар одоо эндээс нэг юм аа. Бид нар ингээд Монголын амьдрал, нийгэм, тэ улс төр бүх юм ингээд харахтаа яг өөр төрж байгаа мэдрэмжээр хараад байдаг байхгүй. Яг боддоор яаж харж гэнэ гэдэг аюулж байна. Боддоор яаж хардаг гэхээр илүү нөгөө тэр дата, статистик, тоон дээр харах хэрэгтэй байдаг. Яг ийм нэг юм судалгаа байдаг. Жишээ нь арт иргэдийн дунд ингээд нэг юм судалгаан дээр та хоёр ингээд сүүлийн жилүүдэд гэмт хэрэг ингээд ихсэж байгаа гэж бодож байна уу гэсэн чинь арт хүмүүсийн асууад бүгд л ихсэж байгаа. Ер нь сүүлийн ингээд гадуур орой өшөө хайлт болж байна. Улам л гэмт хэрэг тэгээ ядуурл өвчин зовлон их байна гэдэг. Гэтэл тэр тухайн хүн яг нэг авсан мэдрэмж нь аахгүй. Зөвхөн тэр хүн тэгж бодсон. Бодоол тэр мэдрээд байгаа. Нийгэм улам аюултай болж байна. Тэгээ орой өч гэмт хэрэг гарч байна. Харанхуугдмаар явал дээрэмдүүл гэдэг тэр хүний мэдрэмж. Гэтэл бодит статистик судалгаагаар харахаар жил болгон тэр гэмт хэрэг юмнууд нь буураад байдаг. Ямар нэгэн зүйл ингээд буураад байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар нөгөө статистиктэй харьцдаг, мэдрэмжтэйгээ харьцаад байгаа учраас бодит байдлаас ингээд өөр ойлголтын зүрх үүсэж байгаа. Тэгэхээр хүн яадаг вэ? Бодит байдлыг дүгнэхдээ мэдрэмжээр дүгнж болдгоо шүү. Энэ мэдрэмжийн цаанд гэхдээ юу гэхээр өөр мэдрэмжийн тухай ярих хэрэгтэй. Бидний яах вэ? Бодит байдлыг буюу тэр эргэн тойронд байгаа орчин нөхцлөө хүн зүрхээрээ мэдэрч бас болдог. Энэ мэдрэмж бол өөр. Түрүүний тэр ярьж байгаа мэдрэмж нь болохоор хүний тархинаас гарч байгаа тэр даавраас үүдэлтэй мэдрэмжүүд. Даавар хүнд өгж байгаа тэр мэдрэмж. Гэтэл зүрх бол харин өөр төвшөнд ажилладаг. Энэ бол даавраар биш, цахилгаан энергиээр ажилладаг. Тэгэхээр цахилгаан энерги нь яадаг вэ? Илүү тэр орчин нөхцөлтэйгөө шууд холбогдож мэдэрч ажилладаг бол тархинаас гарч байгаа энэ даавар нь орчин нөхцөлтэйг харьцаж биш. Зүгээр л өөртөө тэр бүтээсэн хиймэл дүрслэлээр буюу нэг хиймэл оюуханд бүтээсэн зургууд шиг өөрт нь тийм мэдрэмжүүдийг бүтээж өгöd байдаг. Тэрэндээс хүн хоёр өөр дүгнэлт хийх эрсдэлтэй. Яг жоохон ингээд үргэлжлүүлээд ярил лүү гүн ороод байдгийн юм шиг байна те. Би бас ингээд нийгмийн төд ингээд таны яриан дотор ингээд нэг юм сэлээд байгаа юм шиг. Тиймэрхүү мэдрэмж төрлөөд те. Илүү гүн болсон илүү сонирхолтой янз бүр байдаг бах. Хойлоо төр гүнээсээ төр гарчээ. Тэ нэвтрүүлгийн ивент тэтгэгч C brand-ийн бүтээгдэхүүнтэй байгаа. Тэгээд бас та ер нь яг за одоо бүр дотгошоо орохгүй шүү хаа. Ер нь бодит амьдрал дээр хэр жимс иддэг хүн бэ? Амттанд тэр дуртай байна. Тий, ер нь амттны нөгөө мэдрэмжийн талаар ярихгүй шүү. За ер нь зүгээр снэк ч юм уу тийм хүн идэх хэр дуртай юм бэ да? Тий, хүн ер нь гой амттан шимттэн их хэрэгтэй байдаг. Илүү нөгөө байгалийн гаралтай нэг чухал. Тий, бид нар нөгөө хиймэл үйлдвэрийн арга бүтээсэн биш. Яг байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг илүү сайн хэрэглэх нь чухал. Тэр хүний яг бодит дотоод тэр бие махбодыг тэнцвэржүүлж хадгалж идэх учраас жимсэн төрлийн бүтээгдэхүүн хүнд бол хамгийн эрүүл тэр өөрийнх нь цэвэр энерги хадгалах хэрэгтэй гэдэг. Бяцлагч хүн ч хэрэгтэй. За бяцлагч хүнсэн хэрэгтэй гэдэг тийм. За би тэгвэл яг танд өнөөдөр байгалийн гаралтай компотоор дайлнаа. За манай компотны хувьд ягаад би байгалийн гаралтай вэ гэдгээ хэлэх ёстой биш үү? Яг уу байгалийн гаралтай гэж хэлээд байгаа нь одоо ямар нэгэн амттанд сахар орлуулагч маш оролцсон байдаг тийм үү? Тэгвэл одоо энэ бол олон жимсдийн компот байна. Энэ олон жимсдийн компот бол за яг ананас, тоор, за коконат одоо байх шиг байна тийм. Тэнгүүд энэ компотыг хийхэд тулд яагаад юм амтлаг мэдрэмж өгөх вэ гэхээр одоо компотонд оролцох боломжгүй болсон жимснүүд гэж байт юм байна. Одоо чи тоорын компот хийхэд тоор л ашиглана шүү дээ. Тэгвэл яа нэг хөлбөмбөжийн талбай жоо царамуутай ургацсан ч юм уу тиймэрхүү жимснүүдээс жимсний сахарыг гаргаж аваад энэхүү компот хийдэг байгаа. Тэгээд танд бас амсуулнаа. Тэгээд сахарыг бол яг нэг юм сонирхолтой юм лээ. За. Тухайн жимсэнд агуулгадаг сахар нь байгалийн бүтээсэн хамгийн яг цэвэр фильтртэй буюу шүүлтүртэй гаргаж авсан сахар байдаг. Бусад энгийн сахарууд яадаг илүү нөгөө шүүлтүргүй байдаг бол ургамлын буюу энэ жимсний гаралтай сахар нь жимсэнд өөрт нь агуулгаж байгаа сахарууд нь байгалийн бүр хамгийн дээд тийм төгс амтлаг бүтээгдэхүүн гарчдаг. Яг тэр энийг жимс өөрөө дотроо тэр органик нэгдлүүдээрээ боловсруулад сахарыг хамгийн байгалийн өндөр түвшинд гой хамттайгаар гаргаж ирдэг. Бусад тэр өөр сахарын төрлөч юм болохоор химийн гаргадаг бол жимсэнд агуулгаж байгаа сахар яг байгалийн өөрийнх нь бүтээсэн сахар байдаг. Тэгэхээр жинхэнэ байгалийн тэр амт тэг гой сайхан амтыг хүн жимснээс авч чаддаг. Энэ өөрөө шүүлтүртэй илүү цэвэр өндөр түвшний сахар байдаг.
Одоо чинь мэдлэг бол сургалт гэдэг шиг байна да. За тэгвэл яг байгалийн гаралтай сахартай компани үстэнд өгчээ. За баярлалаа. Нэвтрүүлэг маань ерөнхийдөө бол одоо талаасаа жоохон өнгөрөө явж байна. Одоо хоёулын ярилцах цаг хумс байна тий. Одоо даанч асуух асуулт маш их байна. Гэхдээ би ингэж суучмаар бясалгалын дээд түвшинд очих. За энэ нэг одоо та нүгэн сая хэлсэн шүү дээ. Байгалийн гаралтай мэд илүү ингэж илүү дээд зэрэг тий. Тийм байт юм байна. Тэгвэл одоо аялах нь өөрөө бясалгалтай ингэ холбохоор одоо чинь ууланд гарч бясалгал хийх, аялаж бясалгал хийх те. Ингэж явхууд нь өөрөөсөө ямар одоо зүгээр гэртээ суугаад өөртөө төлрөөд өөрийгөө ойлгоод ч юм уу их нэртэйгээ суугаа ярилцах мэдрэмжээс илүүгээр тэр нь юугаараа өөр өдөө. Байгальтай ингэж холбогдох гэдэг ч юм. Бис яг юу гэж суугаа сайн мэдэхгүй байна. Тэ. Энэ яг гэхээр илүү өндөрлөг газар буюу монголчууд ингээд Монголын нөхцөлтэй Монгол улсын яг энэ далайн түвшинээс 1600 м өндөрт байгаа энэ нөхцөл нь бол яг гэхээр энергийн хоригдлол ихтэй байдаг. Далайн түвшиндээ ойртох тусам тэр тухайн энерги багасч идэг. Гэвч дараагийн өөр энерги байдаг. Энэ бол усан махбодтой холбоотой энергиуд. Энэ яг гэхээр хүнийг дотроос далайн гаралтай тийм шүүлтүр маягаар хүнийг энергийн түвшинд шүүж идэг. Энэ бол далайтай холбоотой. Гэтэл өндөрлөг уулсад яг гэхээр тухайн хүний өөрийнх нь тэр яг модтой адилхан. Хүн модны үндэс газар доор бэхлэгдэж газраас тэр шүүсээ авдаг бол дээр байгаа навчнууд нь тэр агаараас, тэнгэрээс, нарнаас, тэр борооноос шимшүүсээ авдаг. Энэ хоёр өөр нэгдэл байгаа. Нэг нь дээрээс дээд оршуу, нөгөөд нь доор байгаа тэр газар хөрснөөс. Яг энтэй адилхан өндөрт байдаг ялгаа нь юу гэхээр илүү нягтршил үүсчдэг энерги. Илүү тэр аль өндөр цэгт тэр энергийг илүү их бүр ингэ нягтршаад байдаг. Тэгээ яагаад ууланд бясалгал хийх нь тийм давуу талтай тэгэхээр тал газарт байсаас илүү нягтршил нь өндөр байдаг. Тэгэхээр бид ямар нэгэн тэр онцгой тэр байгалийн тэр өндөр энергитэй газар очиж бясалгал хийж сонгодог. Эндээс уулыг яагаад онцолж байгаа гэхээр тэнд бид нар илүү нягтрсан буюу хүчтэй энергиэр хоолждаг. Тэгэхээр бид нар дахиад хоолны тухай шүү дээ. Энерги бол нэг биетээс нөгөөрөө байнга шилжиж байдаг. Тэгэхээр энерги бол хүнийг хоололж тэтгэж байдаг зүйл. Тэгэхээр бяцлагч хүн ганцхан махан тэр хоол тэ махан одоо биеийг тэжээхэнд бол хоол идэхээс гадна сэтгэл бие идэж байдаг. Дахиад ухамсарт бие идэж байдаг. Тэгэхээр ухамсар юугаараа одоо арай илүү ингээд хоол нь байдаг гэхээр хоол нь бүр илүү нарийн түвшинд орчдөг. Нарийн түвшинд орсон хоол яадаг гэхээр илүү мэдлэг бол авчдаг. Хүн өөрөөр хэлбэл ном уншаад хүний тэр ухамсарт тэлдэг шиг. Тэр ухамсар яагаад тэлээд вэ гэхээр ухамсар тэргээр хооллоод. Өөрөөр хэлбэл мэдлэгийн цангаа үүссэн тэр мэдлэгээр хоолждаг. Тэгэхээр хүнд 3 төрлийн хоол. Нэг нь одоо энэ идж байгаа тий жимс. Нөгөөд нь дараагийн нүгээр бие биенээс авч байгаа тэр сэтгэл халуун талаа тэр сэтгэлийн хоол. Бүр дараагийн түвшин тэр байгаль дэлхийгээс авч байгаа тэр энергийн хоолт байгаа. Тэгэхээр хүн альва нэгийг нь орхиж байгаа нөгөөд нь дутаад байдаг байхгүй. Бид нар яадаг нэгийг нөгөөдөл нь хайчдаг буюу зөвхөн махан хоол тий махан бие идэж хоол хүн сэргэлчээд дахиад сэтгэл тэр дахиад ухамсарыг мэдлэгийг орхичдаг. Тэгэхээр хүний нэг тэр өөрт нэг агуулгач юм ба. Аль нэг биеийг өвчлөхөд нөгөө хоёр биеийг давхар өвчлүүлээд идэг гэдгийг анзаарах хэрэгтэй. Яг үхээр хүний сэтгэл өвдөхөд ухамсарт ороочж давхар махан биеинд ороочдөг. Тэгвэл махан биеийг өвдөхөд яг үхээр дахиад сэтгэл биеийг өвддөг. Дагаад тэр ухамсар нь тэр ажиллагаа тэр цаашаа явах процесс нь зогсчдөг. Тэгэхээр энэ гурван бие чинь хоорондоо холбоотой байдаг шүү гэж хэлэх гээд байна. Тэгэхээр аль нэг нь орхих хэрэггүй байдаг. Энэ аялал нь өөрөө яадаг вэхээр тухайн тэр очиж байгаа газрын бидний тэр цаад ухамсар бие рүү чиглэсэн мэдлэгийн цангаа тэр өөр ухамсарын түвшний хоолтуудыг өгч идэг. Тэгвэл сэтгэл бие дээр яадаг вэхээр хосуудын тэр харилцаа байна. Бие биендээ тэр өгж байгаа хайр. Тэгвэл махан биен дээр бол одоо жимс байгалийн гаралтай бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ хүн 3 түвшинд байнга хоолж идэг. Окей, би яг одоо над чи нэг баталсан юм шиг нэг юм ярил л да тийм. Би сайн ингэсэн байхгүй. За мэдээж хоолыг өдөртөө хэрглэж байна. Махан бүтээгдэхүүн хүнс жимсгэн. Нөгөө талаараа би бас хүнтэй өөрийгөө жоо ярилцах дуртай хүн баг гэж боддог. Хүнийг ойлгох гэж сонсч чаддаг. Үнийг сонсч чадна гэдэг чинь бас маш том юм юу юм байл л да. Чадвар юм байл л да тийм. Хүнийг нөгөө нэг ойлгох гэж сонсдог. Эсвэл зүгээр хүнд хариулдах гэж сонсдог хүмүүс байдаг гинэ. Зүгээр л юм ярьж байгааг ойлгодог. Тэгтээ хариулт өгөхөд бэлэн байдаг гэдэг ч юм уу тийм.
Эсвэл бүр сонсдгүй хүмүүс ч байдаг ч юм уу. Яг надад тэр чадвар баг зэрэг байдаг юм шиг хүн юу ярьж байгаа энэ хүн надад юу ярих гэдэг гэдгийг би ойлгохыг хичээдэг ч юм уу те. Тийм болохоор нөгөө талаараа би нөгөөдгөндөө дүгнэлт хийгээд хариулж байна. Энд бас нөгөө сэтгэлээ хоолж байгаа нэг хэлбэр гэж магадгүй баг. Магадгүй ингээд нэг жоохон хэцүү юм уу найзтайгаа ч юм уу нэг хүнтэй ярилцахаар айгүй гой дотор онгойд шүү дээ. Энэ бас сэтгэлээ олж байгаа нэг хэлбэр болж болох уу? Тэгээ энэ бол яг хүн төрж байгаа тэр мэдрэмжүүд. Мэдрэмж буюу тэр тархинаас гарч байгаа даавар, зүрхнээс гарч байгаа тэр хэм буюу энерги. Энэ хоёр нэгдэхээр хүний тэр сэтгэлийг хоолж идэг. Nice. За гурав дахь нь энэ бүр саяхан 7 хоног надад болсон явдалтай. Би ерөөсөө яг аялах дуртай ч гэсэн ийш тийшээ ингэж өөрийгөө сорж морж ерөөсөө явж үзээгүй байхгүй. Бисээ 7 хоногийн өмнө хідэн ах нартайгаа нийлээд тэр хүмүүс яг нэг тэр хүмүүс надаас хүсэж байгаа зүйл нь медиа ингээд бичлэг хийх хүссэн байхгүй. Камера аваад техник аваад тэр хүмүүстэй явж байхдаа ононгийн халуун аршаан гэдэг газар руу анх удаа явж үзсэн. Одоо бурхан алдуулын ай савнд байдаг. Ерөөсөө л хав халуун аршаан байт юм бэл. Халуун. Тэгээд ерөөсөө гадаа ил байдаг те. Би анх удаа тийм амар гайхсан. Тийшээ явж явах зам маш хэцүү. Тийшээ явж тусдаа машинууд л байдаг те. Экстрем аялал хийдэг хүмүүс байт юм л. Би тийм экстрем аялагчтай байсан баг. Тэгээд тэр халуун аршаан бүр ингээд бүгд ингээд яг нэг энергиэр ингээд тайлбарлагдсан те. За энэ юм чих хамар болоод за энэ аршааны гэдэг тэр аршааны түүх мөхн айгуу сонирхолтой. Дээрүүднийг анчныг гөрөөс буудаад тэр гөрөөс нь болохоор шархтаад зүхтаж явж байгаа тэр хононгийн халуун аршаанд бие норгоо гараад ирсэн чинь шархын итгэрээ шууд зүг зүгээр цаашаа тавхаа явцсан гэдэг ч юм уу. Мөлөө томгийн зүйлүүд байна л та. Тэр мөрнөөс айгуу сонирхолтой. Яагаад ч юм утсан чинь тэр аршаанд би үүл ингэ нүцгэн орж байгаа шүү дээ. Яагаад ч юм одоо хүртэл ингэ тэр энергитэй яваад байгаа байхгүй. Би илүү ингэ дайчин ч юм уу. Илүү би ингэ хүчтэй болсон юм шиг те. Илүү ингэ гоё өөртөө ихтэй болсон юм шиг тийм мэдрэмж авсан байхгүй. Нөгөө талаараа нөгөө монголчууд ярьдаг шнэ эрэгтэй хүмүүсийн жаргал эзүү хэрмээр гэд. Магадгүй энэ яриа яагаад үгүй гэж үгүй үгүйсгэж болохгүй гэж юм бэ. Тэр эрэгтэй хүмүүсийн ууланд явж байхдаа хоорондоо би тэгээ ярилцж байхдаа илүү аз жаргалыг олдог гэж магадгүй бах. Миний бодлоор нөгөө талаар сэтгэлээ олж идэг тэр талд уусрах зүйлээ хоолж идэг те. Яг таны ярьсан шиг. Тийм болохоор энэ үтсэн өмнө ортой юм даа гэж бодсон байна. Тэнд би очиод нэг анчид очиод аялагч очиод ууж идэ тийм болоо гэсэн чи үгүй юм бэл. Тэд нэр чинь гоё уул усаа тагтдаг. Бүх овоог тойроо гардаг. Амар гоё аялалтай бэл. Ан гөрөөхтэй хүртэл тэр уул ус авдагаас одоо зөвшөөрөл авдаг гэдэг ч юм уу те. Бүр маш дээд түвшний аялал хийдэг. Анхудаа тийм зүйл тийм экстремэнд явахад би бүр маш гоёсэн. 60 стресс эсэргцсэн үнэхээр тасархаа nice амар nice аялалч ирсэн. Тэгээ би яг тэнд бас би тэгвэл тэр яг таны ярьж байгаа зэ бодлоо л би тэр үед тэгвэл яг н доторх зүйлээ магадгүй хоолж ирсэн юм хатаал гэж бодлоо. Тийм энэ гэдэг бурхан алдуу уулын нэг онцлог нь юу гэхээр бурхан алдуу гэдэг бурхан гэдэг үү. Тэгээд бурхан буюу тухайн одоо Монголын тэр Алтай хангаан уул энэ эргэн тойронд байгаа бидний уулуудын хаан уул гэсэн. Тэгээд идэв хаан буюу уулуудын хамгийн дээдлийн зиндан гэсэн. Одоо алуус савдгаар. Тэгээд энэ ямар ч тохиол тухайн тэр ууланд илүү нэг бусад уулнаас илүү онцгойлон хүндэтгэлтэй хандах ёстой гэдэг юм дархан цааз байгаа. Тэр ууланд яагаад гэж өнөхөр тухайн тэр байгалийн бүх одоо бидний тэр нарийн маш нарийн түвшинд анзаардаггүй тэр энергийн түвшин ба энэ энергийн түвшний тэр хамгийн хүчтэй урсгалыг төвлөрүүлсэн газар боогоор. Гэтэ энэ яадаг вэхээр мөнхийн тэндээ бас байх үгүй. Энэ өөр гэсэн юм хугацаат байдаг. Бидний байгалийн байнга процессын солигч идэг. Тэгэхээр дараагийн бурхан алдуу уул гэж байх боломжтой. Энэ нь яг одоогоос чинь яг өнөөдөр одоо ойрын хугацаа биш. Энэ ойрын 1000 жилийн дараагийн уулууд ингэ шинээр ийм үүсдэг ийм байгалийн процесс. Энэ бол бидний нэг энгийн бидний амьдралд хэрэгэлдэг бол одоо үйл явц биш. Энэ байгальтай холбоотой, байгальтай харьцдаг тэр илүү тэр тахилгатай холбоотой бүх хүмүүсийн хувьд бол энэ нь ийм шилжин явдаг ийм одоо эрх мэдэл одоо яг нэг улсын хаан гэдэг хэдэн жил засаглаж байгаа дараагийн шинэ хаан гарч ирдэг шиг тухайн тэр байгаль орчныг засагладаг бас тийм хаан уулга. Бурхан алдуулсан юм дөө. Тийм аа. Тэгээ энэ бол маань одоо яг Монголын бүх уулуудыг тэр савдуудыг хариуцаж засагладаг хамгийн том хүчтэй уул одоогор. Тэгэхээр энэ
дараагийн бас хаан уул гэж одоо 1000 жилийн дараа ч юм дараа гарна. Одоогийн байдлаар бурхан алдвал байна. Бурхан алд бол хамгийн хүчтэй нэг. Би яг нэг амар тийм талт тийм нэг сонирхыг хүсдэггүй ч төрлийн хүн юм уу те. Тэгтээ очиход ер нь хүнд мэдрэгдэж байгаа тэр мэдрэмж бүр маш гоё юм л. Одоо яг бид нар танд явжсэн нэг туршлагатай хэлж байгаа юм л та. Тэр хүний би хажууд хойно суугаал яриаг нь сонсоо явж байгаа. Гээл хайрх намагтаал тэр уулнаас юм гуйхаас илүүтэйгээр ингээл миний ажилтгүй миний бүтээгээд өгөөч гэсэн хүмүүс байдаг л хэл та. А тэр хүний хувьд болохоор илүү ингээл уулаа магтаал уулаа хайр нөгөө тэр хангаа уулаа ингээл дахиад шүтэл ингээ явж байгаа юмс одоо вау ийм хүмүүс байх ямар гоё юм бэ те. Бидний уулаа тагчин гээл хадаг уяал модноос ингээл янз бүр болоод тахаас илүү тэр хүн бүр илүү байгальтайгаа ийм ойлцсон ш надад санагдсан. Тэр бас амар гоё санагдчихлаа надад. Арай дий төвшний хүмүүс байт юм байна да гэж би бас бодсон ш. Бид нар яг тийм байгалаас бүгд уулахад те хайрхнаас юм гуйхаас илүү гуйхгүй байвал зүгээр гэдэг. Яг тэр хүн өөрийнхөө чадах зүйлийг бусдаас гуйж чадах адилхан мэд. Хүн өөрөө чадна. Өөртөө итгэлгүй хүн л бусдаас гуйгаад байдаг. Тэгэхээр хүн өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Гэтэл бид нар уулахадыг одоо гэдэг тэр хайрхныг одоо гэдэг доогуур те биднээс юм гуйгаад хахаар биш гэсэн утга юу хэлээгүй. Энэ юу гэхээр тухайн тэр уулчин те хин дуртай нь гуйсан өгөөд идэг зүйл биш учраас хүн эхлээд өөртөө эхлээ анхаарал хандуулах хэрэгтэй. Өөрийнхөө тэр өөртөө итгэл өөрөө эхлээд хийгээд үзэх хэрэгтэй. Хийж үзээд үнэхээр болохгүй бүтэхгүй байгаа бол дараагийнх. Тэгэхгүй хийж үзээгүй зүйлээ шууд гуйчдаг. Тэгэхээр эхлээд гоё өөрийгөө хөгжүүлээд өөрөө тэрийг хийчих. Тэгээ өөрийгөө би энийг чадсан шүү гэдэг тэр мэдрэмжийг авсны дараа уул хайрханд талархаж дараагийн өөр харилцаа байж болно. Гэтэ энэ эрүүл харилцаа байхгүй юу? Уулахадаа тэгж янз бүрийн хадаг юм байхгүй л байх хэрэгтэй. Тэр би бас тэн дээр ер нь тэр байгаль орчноо хайрлж хүндлээсэй л гэдэг тэр төлөв бодолтой. Бас нэг юм тэр оногийн халуун шиг цагаас орч үзсэн үү? Тэнд очиж байгаагүй. Ер нь сонсч ирсэн үү? Сонсч ирсэн. Ийм ингэдэм байл нутгийн ард ирэхэд тийшээ бараг миний бодлоо яа ийш тэ үнхээр чанга байна гэж бодсон за. Замынхаа туршид тэ. Очсон чинь ингээд миний бодлоо уулнууд аваад яваад ч тэнд очоо нэг юм уул юм дахиад нэг бэлд очиж байгаа байхгүй. Тэсэн чинь хаваал харшаад тэндээс намарс авсаал. Нэг хитгэн байшин 4-5 байшингууд байгаа. Тэр байшингууд нь яд вөхөр хүмүүс гоё оронгууд түлээ бэлэн за. Хүмүүс орж ирээд цайлахад бэлэн. Тийм байж тийм л аюу сан уу? Сонж байгаа дараа нь очих нь болсон л та. Тэгээд идэ буудаа ихний ээлжинд хэрэглэх идэ буудаанд бэлэн, ус нь бэлэн. Түлээнүүдийн ингээд таглаа тавьсан ингээд байж д. Дүнгүүд амар ядарч орж юм шууд галаа түлээд цайгаа буцлаж угаа цайлахад бэлэн. Nice. Бид нэр яг явахдаа дараа нь тэрийг үлдээд яг тэгэж үлдээгээд л ойлгосон л. Ингэж ядарч иж байгаа хүмүүс дараад бэлтгэх юм байна. Тэр байшингууд зүгээр тэр маш олон бартаатай замыг туулаад явж байгаа очиж амардаг халуун шаанд ороо. Тэгээд нутгийн ард ирсэн санаачлаа тийм дөрвөн шиг байшин барьсан бэл. Тэнд очиод зүгээр л вау. Би зүгээр яжаас үлжиг болчихно. Би зүгээр л өдөр хоног баг өнгөрөөгөөд өөрийгөө амар ажилтай л гай гэж боддог байсан байна дөө. Би тэнд очлоо яана бүтээсэнд амжирч ирэх хөлөө нэгтгэд ажилтай гэж бодож утсан байгаа байхгүй юу? Очвол нэгтгэж ажил надад ерөөс хамаагүй юмсан. Би арай өөр зүйлээс кайф аваад, арай өөр зүйлээс хас чаргал аваад энэ цаг хугацаа удаан өнгөрөөсэй гэж бодоод тэгээд анх тэр уулын гараа шүн явж исэн бол сүултээ тэндээсээ гоё юм сүрдээд биширж гайхаж эхэлж байгаа байхгүй юу тий. Тэгэхээр надаа бүр үнэхээр бүр маш гоё байсан. Хүний тэр гадна байгаа өөрийн тэр сэтгэл зүйн тэр юм давхар дээр нэг тийм хүнд сэтгэл зүйн суудсан байдаг. Тэрийг тэр байгалийн эрчмүүд задлаад байдаг. Ялангуяа тэр халуун шин. Халуун давуулж байгаа нэг зүйл онцгой шин чанар нь өөрийнх нь халуун. Бид нар нэг төмрийг ингээд өөр хэвэнд оруулахдаа хайлуулждаг. Буюу гал халуун галаар өрддөг. Энэ халуун энерги нь өөрөө яадаг вэ? Өөртөө тэр тухайн тэр одоо металл давуулж байгаа молекулуудын задалдаг. Задлаад өөр хэвэнд орох боломжийг үүсгэдэг. Яг энэ адилхан халуун шин бидний тэр сэтгэлд хоригдлогдсон тэр сөрөг сэтгэл зүг задлждаг. Задлаад тэр нь ер нь байгальтаа ингээд өөрөө цэвэрлэгдээд халуулчих. Тэгэхээр хүн байгальд бас ингэ гарах шаардлага юм байдаг. Тийм өөрийнхөө дотоод тэр сэтгэл хоригдлогдсон зүйл нь байгалийн эрчмээр задарч идэг.
тэндээ алга болж цэвэрлэгч идэг. Тэгээд яарч миний одоо бодчихсон бодол. Миний мэдэрсэн мэдрэмж зүйл байсан юм байна тий. Нэвтрүүлэг манайхаа ер нь шовтарж байна. Тийм подкаст маань нэвтрүүлэгч байгаа тий. Тэгээ би амар хүмүүс нэвтрүүлэг гэдэг нь нэвтрүүлэг гэж л дургүй. Нэг амар нэвтрүүлний төвшин зүгээр л хоёр хүн үзэл бодлоо одоо ярилцаа сууж байгаа подкаст л юм шүү дээ. Хүн болгоноос сууд юм аха би одоо 30 дахь дугаарын зочноос тэгтээ би танаас асуумаар байна. За. Би үдсэн 29 дугаараас юу гэсэн бэ гэхээр нэвтрүүлгийн төгсгөлд хөтлөгч танаас асуугаагүй эсвэл одоо боломж олгоогүй хэрвээ та нэг одоо урилга хүлээн авч явахдаа за би нүний ийм юм ярина гэж бодож ирсэн чинь боломж олдоогүй ч юм уу тэр боломжийг би үдсэн 29 зочиндоо өгдөө. Тэгтээ би танд өгөхгүйгээр танаас ингэ асууж. Болно л. Яаж өөртөө одоо Монголын өдөр болгон амьдралын хэв маягаас хамгийн түрүүнд эхлээд яаж гарах вэ? Яаж яг одоо зогсож чи яг одоо зогсож 5 минут үрдэг ярилцаад гэдгийг хамгийн ихний шатны алхам нь юу вэ гэдээ суугаад нэвтрүүлгийн өнөөдрийн нэвтрүүлгийн өндөрлөл гэж бод. За. Хамгийн ихний шат бол зөвхөн л дараагийн түвшинд гарч байгаа. Дараагийн түвшин гэдэг нь юу гэдэг нь ухамсар. Бид нар ухамсар яадаг вэ гэхээр энэ түвшиндээ гаццсан байдаг. Эндээс буюу энэ матрикс. Бид нар ингээ матрикс дотор явдаг. Энэ матриксаас гарах хэрэгтэй. Гарах арга зам нь юу вэ? Тэр дараагийн өөр хэмжээс рүү нэвтрэх. Өөр хэмжээс нэвтрэхээр яадаг вэ? Тэр бидрийг барьж байсан тэр давтамжийг даваад тэрний илүү өндөр давтамж руу орчдөг. Энэ бол хамгийн энгийн арга буюу бид матрикс дотор байгаа анзаардаг. Тэгэхээр матриксаас одоо өөрөөр хэлбэл өнөөдрийн амьдралын энэ хэмнэлээс гарах гэж байдаг. Энэ чинь өөрөө бид хин нэгэн хүний тэр бидний нийгмийн бүтээсэн юм матрикс яваад байна. Бид нар эндээс гарахын тулд дараагийн түвшинд байх хэрэгтэй. Дараагийн түвшинд байхын тулд хүний ухамсар тэр ухамсарын өөртөө ажиллаж өөрийнхөө ухамсарыг дараагийн түвшинд гаргах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор энэ түвшнийг бид нар хязгаар гэж болгодог. Амьдралын хязгаар энэс цаашаа боломж байхгүй. Гэтэл бид нар дараагийн түвшинд ямар юм байгааг бид нар мэддэг. Тэрний дараа бүр дахиад юу байгааг мэддэг. Яг л энэ Монголоос өөр гадаад оронд очиод ямар боломж байгааг мэддэг л адил. Бид нар ухамсараасаа дахиад цаашаа явах зөндөө аялал ба. Тэгэхээр та бүхэн энэ аяллыг эхлүүлээд үргэлжлүүлэх юм бол тэр маш олон гайхалтай тэр өөр төвшөнтэйг анзаарч матриксээс чөлөөлдөг. Энэ нь өнөөдөр хамгийн түрүүнд хүний хийж чадах ганц л арга. Тэгэхээр нэг зүйлсэж хүн эхлээд өөртөө ярилцлаа. Хамгийн ихний би зүйлийг авч гарч чадлаа. Цаашаа явах вэ гэд асуудал гарч ирэх бах те. Та ер нь энэ талаар зөвлөгөө өгдөг үү? Ер нь одоо юм сургалт семинар зохион байгуулж одоо өөрийнхөө мэддэг чадах зүйлээ хуваалцдаг юм уу? Эсвэл яадаг? Ер нь юм ажил өрнүүлдэг үү? Одоо яг ганцаарчилсан бяцлаглалын хөтөлбөрүүд би явдаг. Тэгээд энд яадаг гэхээр хөтөлбөр гэдэг. Энэ хөтөлбөр нь яадаг гэхээр тухайн хүн болгон дээр өөр гэдэг. Яагаад өөр гэхээр хүний амьдралын тэр хүний өөрийнх нь нөхцөл байдал, сэтгэл зүй бүх юм нь өөр байхгүй. Давхар ухамсарын түвшин өөр. Тэгэхээр нэг хүнд заасан хичээлийг дахиад нэг өөр хүнд заах боломжгүй байдаг. Хүн болгон өөр хүмүүс байгаа тэрэнд тааруулж гэж хичээл ордог гэсэн үг. Тааруулж биш тухайн хүнд яг өөрийнх нь түвшин яг тэр түвшин эхлээд тогтоодог. Чи яг хаана явж байгаа гэдэг вэ? Тийм, эхлээд өөртөө маш сайн ярилцсан. Энийг тогтоож олж таньсны дараа л яг эндээсээ цаашаа явах тэр аргыг нь цааш нь замыг хөтэлдэг. Тэгэхгүй ерөнхийдөө яадаг гэхээр миний юм шүүмжлэлтэй сэтгэл зүг байдаг. Юу гэхээр нийгэмд байгаа бүх сургуулиудад дотор нэг анзаардаг зүйл нь өмнөх ангиудад заасан хичээлийг дараагийн анги заадаг. Цаг үе өөрчлөгдөж байгаа. Тэ ингээд сургалтын арга барил юмнуудыг өөрчлөөлөө. Гэхдээ хүний тэр ухамсар бас өөрчлөгдөж байгаа гэдгийг бид нар бодох хэрэгтэй. Юу гэхээр нэг хүнд заасан хичээлийг өөр хүнд битгий заагач. Хүн болгонд ийм уялдуулж өөр хүний онцлогийг сайн мэдэрч тухайн хүмүүсийг хөгжих боломжийг сайн хангаж өгөөч гэж би боддог. Тэгэхээр би тэрийг боломжийг өөрийнхөө зүгээс боломжоор айлж чадлаарай гэд өөрийнхөө арга туршлагатаа нийлүүлж нэгтгэж тухайн хүнд би яг тухайн хүний яг өөрийнх нь байгаа онцлог дээр нь тулгуурлаж хичээл явдаг. Энэ маань дандаа ганцаарчсан байдаг. Тусдаа бол яд вөхөр хүмүүстэйгээ ингээд олон хүнтэй ингээд өнгөрсөн хугацаанд маш олон хүнтэй уулзч зөвлөгөө, ганцаарчсан зөвлөгөө бас өгч байгаа. Тэгээд ерөнхийдөө манай яг өөрийнхөө манай төвбан болохоор одоо яг энэ онлайнаар явж байгаа. Уулзлуудыг бол би хүмүүстэйгээ яг бичлж
заал явж байгаа даа. За та мэдээлэл өгчвөл яг энэ нэвтрүүлгийн сүүлийн хэсэг тантай холбогдох дугаар, Facebook аяг бүх зүйлийг байршуулах болох уу? Болно. За тэгвэл энэ талаар мэдээлэл чаавд. Яг энэ сууч нэг манай нөгөө нэг сэтгэл зүйч орсон дугаарыг маш олон хөөцсөн. Тэгээд тэр сэтгэл зүйч маш нөгөө нэг нийгэм тулгардаг том асуудлыг хүнсэн чинь тэр сэтгүүлчтэй холбогдохыг одоо хүртэл хүмүүс комментаар асуугаад энэ үнтэй яаж болцгоо энд дараагийн удаа зүгээр ингээд нэг талд байршуулсан зүгээр юм байна гэж бодсон тийм. Тэгэхээр ингээд байршуулчих яг энэ манайхын доор харж байгаа утсаар муу хаягаар холбогдоод манайхаа өөрийнхөө амьдрал түр зогсолт хийж хагаад тийм. Нэг ярилцаад бидрээд үзээрэй гэж миний хувьд хэлж байна тийм. Тэгээд ямар ч нэг цагийн хугацаад юм шиг жоохон юм богинохонтой тийм. Тэгээд миний бодлоор маш гоё ярилцлага. Заавал бас үзэх ёстой ярилцлага болсон баха гэж миний хувьд бодож байна. Тэгээд заавал бас яг энэ 30 дахь дугаар манайхаа юм заавал үзэх ёстой дугаар болсон гэж та бүхэнд зөвлөж байна. Яг энэ одоо хүрт бит хоёрыг бас нэг цаг бит хоёртой төгжирсэнд нэг цаг бит одоо гэрээ цэвэрлж байхдаа бит хоёрыг сонссонд тий. Нэг цаг одоо юу гэдэг өглөө ажилдаа явахдаа бит хоёрыг сонссонд яг бүх цаг мөчүүд бит хоёрыг сонсдог та бүхэнд ямар ч сайн хайртай шүү. Тэгээд энэ удаагийн дугаар энэ удаад өндөрлөж байна. Одоо гарын бэлэг байгаа. За ямар ч SV брендийн гарын бэлгэнүүд байна. Энэ харагдчихээн. Тэгээд ер нь будаа хэрэгдэдэг байна. Будаанд аягүй дуртай. За тэгвэл иргэдэг хүмүүс би гэргээдээ өгчээрэй гэж өчтдөг. Ямар ч зүйл танай гэр бүлийн сонголт манай гэр бүл тайр оршдог үрээтэй SV райс будаа багтсан байна. За мөн макарон жигнэмэг. За хүүхдүүдтэй түнэртэй өгөөрэй. За Флорида ус жигнэмэг багтсан байна. За мөн SV компотны одоо 860 грамтай чангаасны компот багтсан байна. Тэгээд өнөөдрийн гарын бэлэг тийм юм зүйлүүд багтсан байна. SV брэнд нь маш олон төрлийн одоо бүтээгдэхүүнүүдтэй танаас бэлгэлж. За би одоо 30 дахь удаага энэ үгийг хэлж байна хаа. Энэ бас одоо бүр сүлдэн ерөөл шиг болсон. Яг би одоо бүр ерөөл хэлж байна. Ерөөлж байх бэлэгшээж ч юм уу. Манай уут айгуу гоё. Одоо энэ тийм. Яг өөрсдөө гэсэн гоё. Тийм. Тэгээд өглөө болгон талах сүндээ гардаг цагаан уут нугасаа гэд бэлэгдээд өгдөг байх юм шүү. Сайн баярлалаа. За өглөө болгон яг манай ээж маань өглөө яг талах сүндээ гардаг. Ээжтэй гоё бэлгэлнэ. Тийм. Яг талах сүнд явуулсан байна. За тэгээд энэ удаагийн дугаар энэ үрээд өндөрлөө манайхаа тэгээд 30 дахь дугаар маш ер нь бол би ингээд бас сүлдэнс хэлчих заавал сонсох ёстой дугаарууд юм нэг боллоо. Тэгээд эх 7 оны 5 дахь өдөр дахиад нэг өөр нэг зочинтой. Тэгэхээр нэг өөр нэг сонирхолтой яриагаар та бүхэнд уулзгаая. Баяр та.